Тэгээд Үдэрчсэн шүү дээ. Өгсөн мө? Шатмар гэдэг чи тэгэл араш ачиж. Яг сайн дээ Вьетнамд амир юм ярихчихсан чи ихсэн биш үү? Марко шатсан биш үстэй гिचинэ. Марко. Марко гэдэг. Хоёр өөр гоё зөндөө мэсээ юм шүү дээ. Марко. Хин хоёр. Та хоёр уу? Нөө миний ордогоор орцсон уу? Аа шээс. Өөртөө болчихсон юм шээ. Би зүйлтэй хамаг мөнгөө тэрдэгсэн шүү. Син зүйлтэй карбон дагаар яц ганцаараа шээж. Итэр чи юм ярьж байгаа. За итэр чи нөө би ганцаараа явцсан юм чи. Итэр чи нөө хасандаа хасаараа. За орж унтцгаа ингэ би за байна тийшээ явлаа. Мэ наад учи мараашихгүй байна. Тэр миний Наач бүхэд гэдэг. Тэр миний Вьетнам явалт гэдэг амар шаталттай явалт. Нэг сони явалт бол шатсан юм байна. Банк тийм аваад тэгэл казино ороод бид битүү шаалгаад тэгэл дууссан. Чи хаанах вэ? Аа Сингапур гэж бодлоо шаагаад. Эсвэл Корея гэж шаагаад. Солонгос гэж шаачих гээд би стак гэж Google Translate-ээр солонгос гаргаж ирээ шаа. Тэгвэл аа ээ Сингапур оо Сингапур гэж шаа. Зөрүүлээ Google Translate-д гаргаж ирээ шаа. Шуу солонгосын өөрөө Монгол руу шаа. Өө хэдүүлээ юунаас эхлэн гэж ярьчихлаа. 20-наас эхлэн гэж ярих шээс шүү. Аа тийм тий. За би муха ойтой шаацсан. Тэг оо. Хальт өмсрөхтэй. За хизээ ирлээ та хоёр. Өнгийн шууд эхлэх үү? Аа эхлүүлэхгүй тий. 20-наас хизээ ирлээ. 20-ээр болов нэрээ. Бид хонч юу? 10-д ирсэн тий. 20 чинь ер нь яг хэд хоног үлсэн? 7 7-д болсон шүү дээ 20 чинь. Та тэр нэг 7 8 хонсон уу? 3-д яваад 10-д ирсэн гэдэг чинь 7 болсон шүү. 7 нэг гоё нэг цуслын явсан юм шиг байсан юм шүү тий. Тий. Яг л тий. Гэсэн үү тий. Габи сүйд ирсэн. Би чинь болохоор төрүүлж яваад. Би болохоор 2-нд бараг 9 өдөр болсон байхгүй тийм. Тэгээд сүүлийн шөнө нисчихэж байгаа. А чи Габи төрүүлж авсан юм уу те? Габи Санжаш, Габи араас ирээ. Би тэндээ төрүүлж авсан. Хідүүлээ байгаа юу ер нь? Манай баг уу? Ер нь тэнд ингээ яг хоримны хүмүүс яг нийт хоримд оролцсон хүмүүсийн тоо бол 130 юм. Хамаатан садантайгаа. За яг та нар ингээ сайхан хүүхдийн цусан шиг 6 цангийн хідүүлээ гэсэн. Хідүүлэлт нэг 30 ч юм. Тэгээ тийч настай хүмүүс байгаа юм чи уусаа. Аав ээж нэр амир их байсан. А тий хажууд нь хамаг ууж идэхгүй юм уу? Үгүй. Ага тэрмэр ч асуудалгүй байсан л тээ. Тэр том болсон юм уу? Айгүй. Том болсон юм уу? Хик нь одоо 70 талын алтсан юм шиг. Сүнхээ дахиад төрнө. Надад бүх юм байх. Газар шилэл чамаас өрийг хай. Дасан байцхан урдан ток хөтрүүлэг мэн. Шинэ оны анхны дугаараа та бүхэнд өрөх гэж хэдгүүр сэс юм блэ? Тийм бэ? 10 дугаар сизний эхний дугаар та бүхэнд хүрч байна. 10 сизон явцсан биш үү? Амар шүү дээ. Тэгээд өнөөдрийн шинэ оны анхны нэвтрүүлгийг манай Кричи бан та бүхэнд үзүүлж байгаа. Тэгээд Кричи бан бол Монгол яг аль биес нь орж ирсэн анхны Япон пип баха. Одоо бол нөгөө нэг Асахи эдэр гэж ороод ирсэн байна. Тэгээд яг энэ шилдэг пип нь бол хамгийн гоё нь байдаг. Тэгээд хоолны газар тус яг нэг шарсан мах цахан дээр хамгийн ихэр тарт гоё пип байдаг. Тэгээд Кричи бан Цинтау за Summer's Bay та бүхэнд өнөөдрийн нэвтрүүлгийг үзүүлж байгаа шүү. Тэгээ өнөөдрийн урилгыг хүлээж авсан найзуудаа маш их баярлалаа. Тэгээ шинэ он шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Урсанд баярлалаа. Ваа. Найзтай урсанд баярлалаа. Тэгээ шинэ оны анхны дугаар учраас албаар яг өөрийн ойр татны найз нөхдөөр бас энэ нэвтрүүлгийг халуун дулаан эхлүүлээ. Тэр жилдээ бас тэр чигээрээ юм халуун дулаан байх болов уу гэдээ бас урьсан юм аа. За төлөө. Тэгээд энэ сонголттой байгаа Кричи бан ууж болно. За Summer's Bay гэж жимстэй пив ууж болно. Эсвэл энэ Цинтау гэд юу байгаа? Алкохолгүй пив байгаа. Тэгтээ пив юм уу те? Тийм. Тэгтээ ямар ч алкохолгүй. Аха. Альнаас нь сонгох вэ? Кричи зэрэг. Маш их. Энэ юу вэ? Энэ наач нь бол манайх шүү. Алкохол хэрэглэхгүй амлцсан шүү дээ. Оо тийм үү? Бүр бүтэн үү? Габи ясаа. Нэрээ тийм шүү дээ. Вэн чи хэвэр кафе яс гэдэг. Вэн жоо багсах. Санжаа юу? Кирин уу? Би яри энийг сонирхт юм уу? Чимстэй юу? За.
Тэгээ би ч кирин авна. Ийм юм байдаг болсон. Тэгэл энийг хөхөл явчих тест. Баран баран наач тийм хоёрыг уугаал тэгэл 3 дахьаас ордог юм аа. Арахгүй л байна. Тийм тий. Тэгэхээр энэ центавгийн яг нөгөө юу цэвэрний дэж штт лимото биш. 0 градустай. Тэр нь үл яг сэтгэл дэвтээд штт. Яг жихэн пим штт тий. Арай хутлаагаас сэтгэх хөтөд. Сэтгэлийн үйл тех баха. 0 градустай би ихээр надад нөгөө юу санаанд ороод штт. Та кадетстөө үздэг гэсэн үү? Үгүй. ТВ-с дээр гардаг гэсэн үү? Цэргийн сургууль. Сэргийн сургууль гэдэг киногоо. Тий. Хальт мэдэн байгаль явчихдаг. Сэргийн сургууль ТВ-с гэдэг телевиз хоёрыг хальт мэднэ гэж байна. Тэрнээр чи амар их нэг 0 градустай пив уу гэл. Тэнгүү тэрэн дээр 0 градустай пив гэж байд юм шүү дээ гэж бодож. Гэхдээ тэр чи одоо бүр хэдэн он юм бэ? 2006-7 он уу шүү дээ. Баварын л нэг тийм том жил үүсэн тий тэр үед. Тий. Тэр үед Баварыг 0 градустай гэдэг шүү дээ. Тий. Одоо байхгүй болсон байна шүү. Тийм байх. Тэг тулах чуу. Аа. Шинэ оны минь. 2020. Ээ. Аурд токи анхны тулгаж эхэлсэн. Дугаар болох шүү. Эрис л гоё юм шүү дээ. Тэр шиг юм. Энийг хасчаар яв. Нэр шахахгүй. Ферис. Чи нэр энийг авсан уу? Гүй. Манай хоёрыг одоо бие яа гэж. Чи энийг уугаад үз. Энэ амар гоё. Гайгүй л шүү дээ. Миний хэрэг. Би сэтгэлээр яасан. Миний ч уух байгаа юм байж гэж байна. Энэ сэнг архитектор сонсох. Энэ сэнг хасчихдээ. Маш манай нь фэри гоож үзег болох юм гэж. Гэхдээ фэри чи өндөр өлтэй шүү дээ. Чи яагаад ухаа өлчөө? Аа, ста амар дарклаад идэв болсон нэлээ. Маргааш нь шартахгүй. Сэтгэл готролж яагаад. Аха. Ямар ч гейм хийгээгүй зөө. Ямар ч агсан согтуу тавиагүй. Ямар ч ингэ эрүүл урал хийгээгүй амар гоё инжой хийсэн мөртлөө маргааш ингээд ажил бүтэхэ болцсон юм шигтэй. Ингээл харанхуулаа шаа. Бүр нэг биш удаа тэгээд байхгүй. Тэгэхээр заа. Ингийн ингэ гоо. Ер нь ажил алдаад байна тийм. Тэгээд бүх өдөр хөвчилж байгаа байхгүй. Ер нь одоо ингэ шаналаа хөвтөөддөг шээс. Шартж байгаа юм байна тийм. Шартж байгаа юм байна. Тэгээд ганцаараа юм байгаа юм уу гэсэн чинь амар олон хүмүүс тийм байдаг гэдэг нэ. Бидгээ босдчихгүй яг ингээд байна гэсэн чинь би ч гэсэн амар олон. Яг нэг шартаад ахгүй ч гэсэн ингээл үеийнх ингээй байж хат биста би юуж муугаа л гэж бодох торсож байгаа. Уултыг дараах сэтгэл готрал гэдэг юм уу? Гэтэ бас нөгөө юу юм бэлээ шүү дээ нөгөө нэг юм. Шартахгүй тэгэл юм яарад ахгүй. Тэртэ тэг ажил ингээ гайгүй яваад өгдөг. Тэгэхэр ч ингээл маргааш нь үржлүүлж байгаа л нөгөөдөр нь уугаал. Тэг нэх яарад ахгүй болохоор чи уул нь уугаал шууд маргааш нь өгдөг л бас зүгөрөх. Тэгхгүй зүгөө яадагчгүй болохоор чи ингээд яваад гарч бас амарлаа. Тэсний шалтгаан байна нэг их толботой. Би ч одоо ингээд бэлтгэл хийгээлээд үү ингээд 7 хоног болго нэг уугаад захаар чи тэгээд ингээд нэмэр мэмэр болохгүй штэ. Энэ стана гэдэг шасаах уу? Нүүрэн дээрээ хариунтай биш тааш шасаах. Тэгэл дангах гээл. За за одоо яст тэгээс шаагаад л тэгээд бас энэ бас нөлөөлж лээ. Уухгүй бэлтгэлийг үзье гэж бодож. Энэ ихтэй амар зүүн зүү уурцалтай шна. Энэ их сайхгүй. Манай фитнес клуб нэх гэсэн чи. Аа пизда бүгд л тэг шаад нэг. Тэгэхээр бас тэгээд эхэндээ тэг шааж л байт юм бүгд шаажчихгүй. Би бүр тэрэн дээр амар ачаал бүгд л гэж юм шиг юм. Мен нэр энэ жил фитнес клуб нэгч. Нэр юм уу? Аа тийчтэй тэг ш. 70 грамм гээд бичлэг сайн нэлээ явлаа шүү дээ. Тэ. Ер нь 70 грамм уугаад хүн тэгж яаж алах тийм юм. Гойл алах шүү дээ. 70 грамм ч одоо нэг ямар вэ? Нэг шот л ихтэй. Тэ. Ийм л юм байна. Шотдос шот. Тэ. Тэрийг одоо монголчуудад тийм юм үзүүлээд хүүхдүүд хүртэл барь инээд нүрж байгаа шүү дээ. Би ингэх хэстэй байсан юм бах та гэдэг. 70 грамм нь өөрөө хийчихэж байгаа дээ. Би энэ хүүхэд энэ авгаага зайлуулаа чи. Э телевизэн сэтгүүлч тийм. Тэ. Тэр одоо өөрөө нэг ууж үзээгүй юм аа. Одоо зүгээр ийм болсон юм шүү. Зүгээр юу ч хамаагүй нэ. Тэнийг юм гаргаад тавьж тэнгуут энэ одоо юу вэ гээл угаасаа сэвэл ингээл цааш явчихдаг тий. Тэгэл юу ч тэгээд угаас дарагдсан. Тэгэл үс. Сүүл тэр нэг нүцгэн гүйж байгаа нэг гişүн байгаа өст тий. Майн өнөөдөр даягалсан ш тэр гэж. Ямар тий нэг гişүн нүцгэн гүйж байгаа ш тий. Ямар зоригтой юм бэ та тий. Хин билээ та. Өтөр гişүн чи нэрийн хин бэлээ. Мэдгүй юу юм уу гişүн муу юм уу биш. Гişүн маань сэнгэнтэл гүйж байгаа гээл тэгсэн байсан ш тий. Би нэрийг нь бол мэдэж байна. Гэхдээ яг тэр хүн муу юм уу биш юм уу гэдэг нь видеон дээр тодорхой байна. Яагаад ингэж нэг юм ичмээр ит юм бол тээ. Энэ ярьж байгаа бичлэгүүдийг энэ булан таруулж хийж болно шүү дээ. Аа нөгөө нэг яагаад илэрэд идэв гэхээр чи тэтэр чинь ингээ бүр ингээ орчин орчинд вакуумчсан.
гадаа орчин тэр хоол амьдрал юу болж байгаа мэдхэ болцсон. Ертөнцөөс тасарчсан тийм шүү. Тийм. Тэгтээ л биш та. Тийм аймаар ирүүлэрэ илий байна гэж тийм үү. Тэгтээ тэр чинь бас ингэж байгаа шүү. Нөгөө нэг юуны тэр нөгөө одоо намч юу нөгөө тэр хүү хүний нөгөө нэг маркетинг одоо тустай хийдэг хүмүүс байгаа шүү дээ. Тэд нар чинь ерөөхдөө санаа ихэнх санаанууд энэ гаргаж байгаа. Тэгээ тэд нар нэг санаасарж байгаа маш их та нар байгаа шүү. Гэхдээ бас ийм судалгаа байдсан байл шүү. Нөгөө нэг би ч нэг өмнө нэг юу энэ төр өнгөрсөн сонгуул төр нэг хүн дээр ажиллахад чинь нэг ийм тэр маркетинг хийдэг газар нэг ийм судалгаа байдсан байл шүү. Одоо ингээ хүмүүс чинь ингээ 3 гишүүн сонгох нь шүү дээ. За тэгэнгүүт эхний нэг юм уу хоёрын ингээд ингээ за яста тэр л хүнийг сонгоё гэд очдаг гэсэн. Тэгээ очиад нэг хоёр хүнээ сонгочиход гуравтхан бистэ хэнийг сонгохгүй ээ гэж тэгжээ тэл нөгөө нэг нөгөө нэг маркетинг нөгөө хүнийг тийм хоногшсон царай ч юм уу таньдаг нэр мэр хараад ч юм уу харангуйтай автоматар тэрийг бүгэлдэг гэсэн чинь огт тайлбар. Тэгээ одоо хааш тэр маркетингийнх нь одоо хааш та угаасаа сайн юм хийгээд хийсэн юм байхгүй олигтой юм яриад ус газар авахгүй зүгээр ингээ тэнэг шаа тэгээд угаасаа хүмүүс таних гэдэг тийм. Ямар ч ямар нэг хамаа аргаар хамаагүй сенсац тарих нь. Тэгэл нөгөөт нь мөнгө төлөөл тэгээ гүйж авах. Аа их ч нэгээ гүйх үтэй. За тэгээ гэл. Тэгээ тэрийг зөвшөөрөө гүйж идэг бас тий. Тэгээ мөнгө өгж байгаа шүү дээ. Өө баярлаж шүү дээ. Гоё санаа гэл. Гиснээс за яг нь сонгуулийн гэл ажилтдаг шүү дээ. Ил цагаан ян зүрээр ажиллаж байгаа. Төнгөө тэр хүн нэгээ дараа нь фейлдэд тахаар айгүй лайт гэдэг юм байна. Амар хэцүү байдаг юм я. Дарамттай байдаг. Нөгөө баг багт нэг хүүх чихулцуулна гэж тэгдэг байсан шүү дээ. Яг тэрэн шиг мэдрэмж баг аваад байгаа юм шүү. За энэ одоо ахиж битэ тэн ихтэйсэ гэж бодож байгаа. Бүгд л тэнэг өст тээ. Хөдөлгөөч энэ тэт нэг юм дээр өссөн шүү дээ. Тэр чинь 20 онд шүү дээ. 20 онд. Хөдөлгөөн шинэ үйлдвэрлэлээр алдарч байгаа юм дээр ажиллаа. Хажигдоод дийлцсэн тээ. Хинд дорж хандад хажигдоод. Тэ бидний ажилласан гараагүй шүү дээ. Дорж хонд нь одоо яаж явах гэсэн юм бэ? Хаалт. Зарим нь хаан уул дээр ялагдчихсэн шүү дээ. Хүн янз янз л ирэх. Цолом гэдэг нь яг хөөс тоолч. Аа. Тэр их тэр. Зүгээр нэг юм үг байна. Та нарыг нэг бодороо заяа. Энэ зүгээр нэг миний таньдаг бро гэм манисас арай ах хүн л дээ. Чамаас ч ах хүн. Магна хиттэй энэ. Аа? Магна хиттэй. Насны зүрүү гэж байхгүй. Ухааны зүрүү гэдэг энэ зүгээр сторийн л нэг юм байхгүй. Зүгээр л насны зүрүү гэж байхгүй. Энэ зүгээр ухааны зөрүүл гэж юу байдаг юм бэлээ гинэ. За мундаг хүн гэж байхгүй туршлагатай л хүн гэж байдаг юм аа гинэ. За юу энийг тийм сонирн байгааз. Тэгэд мундагч биш. Миний бодлоор гэдэг тийм өгүүлбэр байхгүй нь. Үгүй чаддаг хүн гэж байхгүй хичээдэг хүн л гэж байдаг юм шүү гинэ. Аа. Насны зөрүү гэж байна шүү дээ. Мэддэг хүн гэж байхгүй шаадаг хүн л гэж байгаа гэж наахан байсан. Кошёс. Энэ нь ямка брол энэ. Оо. Ямка бро кошёлаа. Ямка гэдэг нь та нар танихгүй хаа. Ямар нэг тэмцээнд ороод ирсэн үү? Тий, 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 тий. Тэр ч амар хасцсан байсан тий. Тий. Сүүлд нь мэд таарсан ч юу вэ? Танихдах голцол, гойлцол шүү дээ. Гойс, гойс. Магна. Аа. Насны зүрх өснөс та нар одоо ингэдэг ингээд иргэн тойрон танил за найзуудаа ингээ харахаар хөвчлэн за яг чацуул байгаа хэл та. Гэхдээ бүр ийм насны зүрүүтэй яг найзууд байна уу? Нилээ. Бааш та одоо миний хамгийн өвч найз 75 оных. Бид ийм 11 тий 11 тий. Тэгээ хамгийн залуу нөх юм болоод тэгэл манай 5га маа гал багт 94 мөн үгүй. 8 дүү мөн хүмүүстэй л найз. Миний одоо 14 дүү мөн найзууд байгаа байна. 96 мөн юу? Миний одоо хамгийн өвчин найз чинь 86 оны хүмүүс. 96 оны найзыгаа 75 оны найзтайгаа уулзвал юу болох вэ? Тэгэл хоорондоо тэгэл адилхан л найзлан л та. Нэг нь ахаа гээд нэг нь чиг гээд тийм. Одоо манай бөөнжи юу шүү дээ. Манай бөөнжи чинь хэдтэй лээ? 82 оных лөө. 81 оных лөө. Ямкагаас ахв үү тийм? Ах ах. Бөөнжи чи одоо 40 ямар муухай илч. 40 42 таахгүй юу? Аа. Тийм шүү дээ тийм. Бидний бүгдэрийнх нь найз захтаа бөөнжи байл. Бөөнжи байна. Өтгөө би гэдэгтэй хүнд юусоо нэг юм. Би өөрөө юм хүнд ахархаж юусоо чаддггүй байхгүй. Ахын дөө махын дөө гэж юус хэлж чаддггүй болохоор. Тэгтээ айгуу сонсч. Хүн ингээд өсрийг واخад хурж ирээд ахын дөө гэж шаадгаар бистэ. Болоо штэ бистэ гэмээр сагдаад штэ. 82 оны 81 оны найз үүдэг мөртлөө. 86 оны ах уу?
Тийм байх. Тийм. Анхнаасаа нөгөө яаж танилцсан юм? Тийм л юм байна. Чи өөртөө ирэх чинь бүр доошо найз мэд замраг чацуу мөртлөө та хэд идэх хүмүүс вэ? Яг үсэн үү? Тэска муска чинь тэр мэр. Яг тэр бол хүн жаа бас. Тэмээ тийм тий. Хүн жаа бас. Хүндэлж байгаа хүмүүсээ бас таагт ер нь тэгээ хүнийг таагт читних буруу байдаг. Танихгүй бол таал гэдэг. Би бол танихгүй хүнээ зүгээр нөгөө нэг юм бичих хэлбэр өгдөг шүү дээ. Танихгүй нь бол таал гэж хэлэр мэ дээр гэдэг шиг л байна. Тэгээд одоо чинь дараагийн дугаарт өргөцсөн нэг юм сэтгэл зүйч эмхтэй байгаа байхгүй юу? Би тэрэн лөө ингээ урьж байгаа би чинь уулзч байгааг танихгүй юм чи. Урих гэсэн юм а гэдэг би таа гэдээ хэлж байгаа. Тэгээд таг хаараас би өөрөө чи одоо танихгүй учраас таа гэж байгаа шүү. Тэрнээс би ихчмэгч гэж байгаа биш шүү. Ойлгоорой гэсэн чи ойлгож чинь ойлгож чинь гэдэг чи. Тэг нэг таамаа гэдэг. Одоо тэгтээ ингээ монголчуудын харилцаанд ингээ харилцаагаа ингээ тайлбарлах эсвэл ингээ хоширнолтой тайлбарлах юм оюуны хаосролд орчих тест. Араас нэг юм. Тийм заавал ингээ тэгж байгаа болохоор тэгж байгаа шүү. Гисэн шүү гэдэг. Хүн ингээ хүн хооронд харилцаан чинь таа гэсэн л аян намаа хүндэлж яана ингээ шууд ойлгочих хэвээр байхгүй. Инээдтэй биччингүү за энэ инээдтэй ингээ инээчих хэвээр байхгүй. Юу гэсэн үг юм? Энэ яаж байгаа юм чи гэж. Тийм хүмүүсийг зүр зайл гэж. Зайл. Аль камер дээр байна зайл. Тэгээ. Стати нөө саяны нөө гүдэг гişүн гэдсэн штэ. Тэрийг мань ингээд ойлгаа гүгөө шаачихгүй. Тэр ориг бичлэгийн үзэгөө намайг ингээд тэнэг хүн шиг гүгөөд ингэж ойлгонгуудаа намайг дойлоо шаатах. Аим тийм штэ. Хүн ингээд утга учиргүй тэнэглэл хийхгүй штэ. Ямар нэгэн байдлаар цаана нэг юм нот байж байгаа штэ. Тэрийг судлаж үзээ тэрэндээ инээхэ бэлдэхгүй те. Шууд утгаар намайг харснаа. Чи тэнэг хүн шиг үлээр шааж байгаа. Үзээгүй хүн бас байж болох л доо. Аа шууд тэрлэх гэдэг нь өсөр байгаа гэж бодсон байна тийм. Магнегийн тэр бичлэгийг судлах хэрэгтэй байхгүй юу? Гэхдээ намайг ямар нэгэн байдлаар өөр алцгараар тэгэд нэ гэж байхгүй гэдэг бодох хэрэгтэй байхгүй юу? Энэ нь угаасаа л ойлгож байгаа гэж бодох хэрэгтэй. Тэр шалтан бүксээ гадаг байгаа зүгээр хэнийг ойлгоод. Эндрийг ойлголоо тийм үү? Бас байгаа шүү гэж байгаа байхгүй юу? Лалрууд нь царай муутай ч гэсэн бас бүксүүл байгаа шүү гэж байгаа. Одоо тэгтээ би тэгээ өөдр хэлсэн үүнд манайс үнэхээр яг наашилсан байлээ царай л ялчих царай гэдэг чи би ч гэсэн гайг болцсон мэн гэж хэллээ биз тээ би юм чис өгөө зэгцэрсэн байлээ ялчих хүн хичээвэл болж байгаа байхгүй юу би та нар одоо ингээд бүдүүн дурууха жими ярихаа ба габи айгу хэцүү те айгу эмзэг байгаа те миний яц чи таргалцсан гэж үү? Мангар том one pack таас штэ минийс. Одоо нас чи угаасаа юу өсөлт те? Яа, хүмүүс мэдгүй байх чи яа, би 98 оны хинийг хасчаараа яа. Үс яг бүр амир ярьна гэж яг эхэлсэн чи мартааш чи. Сайн нэг амир юм л гарах гэсэн буцаа гарч уу? Чартан дээр байсан шигэл байл та. Юу ярих гэж байна? За хэнийг чанж ихтэй гэсэн яг тэгэл. Яг юу ярих гэж ийлээ. Тэгээ яг тэндээс ярьж байгаа дараа нь очихтой урилга шиг асуултанд орно гэж хэлсэн ба. Уу сая ээгийн хиний тухай яриад яг гүнзгийрэх гэжсэн нь буцаа гарч юу? Бүрээд үү? Аа тий бүрээд ууны тухай. Аа. Бүрээд туу юу? Тийм. Бүрээд үуч чи ямар мохоо эмзэг хүмүүс юм бэ? Би бүрээд юм биш. Дуу чи өөрөө ингэдэг нөгөө цаг хугацааны өвд ингээ ховсдаг те хинч дууж болдог дөөрч гэсэн яг тийм шүү дээ одоо бүр 1600-аад оны үе зохиогдсон дөөрөө ч одоо хүртэл ингээ яваад байна гэдэг чинь хин дуулж яах вэ гэдэг нь сонирхдаг байхгүй юу бусдаар бүх үздэг сонирхдаг хүмүүс нь зохиолын мэдж байгаа юу гарахын мэдж байгаа яаж дуулах гэж мэдж байгаа те а зүгээр зөвхөн тэрийг хин дуулж байгааг нь очиж үзэх гэж л очиж үздэг байхгүй юу одоо манай амар төвшин ингээл европ руу одоолал амар шүү дээ дэлхийн номер 1 болсон яваад шүү дээ яагаад тэрийг үздэг юм хэрэг амар төвшин дуулж байгаа болохоор үздэг байхгүй юу яг тэрнтэй адилхан Ямар ч дуу гонгтойч түүх байсан, гаргалтайч түүх байсан, ямар нэгэн түүхтэй дуу байсан ч гэсэн хэн дуулж байна гэдэг чинь энэ дуу урт амьдруулж лээ гэсэн үг байхгүй юу? А төнгөд бүрээд болохоор хишиг талаг нэг задгаа уцтай байна, янхан шиг байна гэдэг байгаа байхгүй юу? А төнгөд яг тэр талаас нь ингээ хэлэх юм бол магадгүй янхны аав ээж яагаад хэлмэрсэн байж болов юм. Тэр хүн янхан шиг байж байгаа дуулж болохгүй юм ааш юм. Жаамаар олон үнцгийн асуулт байхгүй юу? Юу вэ? Зөвдөхийг юу вэ? Тийм. Ишиг та яг янхан шиг уфттай за тэр гоё л уфттай байсан л та. Тэгээ хүмүүсийн шилжээр биш байхгүй юу? Яг тэдний тайлбар нь тэгээд байхгүй. За тэр чинь гоё тэр чинь яг юм бүрээд та гарч ирээ. Ингээ энийг гоё зүгээр яг санаагаар нь бол нь шүү дээ. Бүрээд уфттай. Тэгээд нэг жоохон ойлалд болох хэвэл байсан л юм шиг л байгаа. Тэр нөгөө нэг Facebook-ийн миний найз нэг ах байдгийн ба таван баяр гээд. Таавка. Таавка. Ах. Бас
Найд маань эмзэгэлж хүлээж аваадах шиг үлээ тий. Оо саа чинь тэгээ сүулт гайг болцсон мөч штэ. Тий эмгээд чи тэрэн дээр чинь бүр Филиппин дээр нь гинжин ингээд оршуулгын нүхэн дотроос үглэх байсан юм байсан ингээд пост хийсэн штэ. Тэр чинь өөрөө найруулгач юм болохоор хэтрүүлж л авах. Одоо яагаад байгаа юм бэ? Тэр юу чинь тэгээ жүжигчин үлээгээд авчихсан хэрэг. Гой дүр тий. Гэхдээ угаас дан зүүн дүр талтай болчихсон. Гой дүр. Аймаа дуртай штэ. Ямар эмзэглэл ах шиг байсан. Тэгээд дуун гоё л дуу байлаа шүү. Оо гоё л байлаа шүү. Дуунаас бас. Тийм цохиолын дууны порно клипнүүдээс хамаагүй дээр л байлаа шүү. Хамаагүй. Амар амар шагалах хост. Цохиолын амар амар мүү бид. Тийм тэгэж хайрцангуу тэгэл тэгээд тэр дуу гарч ирснээр чинь тэгээ яаж аа ийм учиртай аа ин хилмэдүүлэг аа гэсэн юм аа за. За наазах нь за за ахиж бол ингэж энэ дууг дуулахгүй байна л гэж ойлгочихлоо. Тийм. Гэхдээ тэг хатглаа л аа бүрээд одоо тийм мэдхгүй сүүлийн өгтүүд басхтууд байгаа шүү. Тэд нар чинь гэсэн тэгэл мэдэж авч байгаа байхгүй. Аа ийм доо байдаг гэсэн юм байна. Бид нар мэдхгүй байх тийшэг талаа. Тэгээд тэр бүрээд болоо олж ирсэн дуулж шүү дээ. Өөрсдөө ч мэдтгүй хүмүүс зөндөд коммент байж байгаа л. Тийм. Тэгснээ тэгэнгүүт нь хажуудлаас нь сүргийн сэтгэгүү гаргаж ирж энэ биз та гээл тий. Өөрөө ч мэдхгүй л байсан юм биш шүү дээ. Тийм тий. Ер нь мэдхгүй юм руугаа амар их далтаж орсон шүү. Тэгэл тэр хүмүүс бол одоо тэгэл тамруул явах үст тий. Сүргийн сэтгэгүү байхгүй. Яг ингэ. Өөр юм гэсэн бодол байхгүй. Тийшээ магтчихэвэл магтанч гэж баг байдгүй шүү дээ. Муулжээвэл баг алах гараас нь орол тээ. Гэхдээ ер нь тэгээд нэг пост ч юм уу нэг зурган дээр ингээд ихний хитэн коммент ингээд жоохон магтсан байх юм бол доошоо магтсан болоод нэг муулсан коммент жоохон муулсан байх юм бол доошоо муулаад. Тэр маань мууснууд энэ устгаа шаачдаг шүү дээ. Бичингүүд нь. Одоо би жишээ зүгээр шууд ярьлаа шүү. Би та нарт хэлжсэн шүү дээ. Одоо жишээ нь эгийн ингээд нэг хэсэг асуулт орлоо шүү дээ. Тэгээ ингээд эмхтэй үн гар хүлээ гэл. Пост яваал. Дүнгүүт одоо энэ уста найзахаа өмөрөгч нэг заяа хүмүүс зүгээр тий тэгж бодвол бодно гэжтэй тий тэр шалтгаануудыг би ингээд бүр ингээд мэдээд байгаа хгүй тэр эмхтээтэй сайхны хүртэл байсан шүү дээ чи тий тэгвэл тийм эмхтээ тийм пост игээд байгаад байгаа юм бол яагаад ингээд хам байгаад байгаа тэгвэл тэр постыг учрыг мэдхгүй байж тий учрыг мэдхгүй шүү тэр постыг тэр эмхтээ анх яах гэж хийсэн тэр яг ээгийг хийсэн юм уу хийгээгүй юм уу юу болсон яг ингээд бүх юмыг нураагаад эгийн эмгтэн зодж байгаа яг тийм бичлэг та нар үзсэн үү? Үзээгүй байхгүй. Одоо битээ хуц тэгсэн ч гэсэн зодсон гэдэг одоо коммент хуц гэж хэлээ зөө. Тэгээд тэр эмгтээтэйгээ тэрний дараа 3 жил. 3 жил хамт байлаа. Салж нийлээл нөгөө эмгтээн ч гэсэн манай найз ухаангүй хайртай бүр ингээд. Одоо тийм хүчирхийлэгч одоо ухаангүй хайртай тэгээд байгаад тах уу? Яг үндэ. Яг одоо гана үзчих л байгаа хэл та. Би наадах чинь чамаар яриулж байгаа юм шиг болоо шаачлаа. Би гэхдээ энийг бүр зүгээр хэлчмэр санагдаж байна. Одоо сүйд би юун дээр уур үрсэн байг вэ? Тэр All-Star шүү дээ. Эйг орсон байл та. Тэгвэл би тэр доор комментийг хараад би яг наад хэлээд байгаа юм шиг амар би бүр юм эмзэг туссан байхгүй юу? Бүр ингээ хүмүүс зүгээр хэлчмэр байсан байхгүй юу? Тэнгүүд яагаад ингээ 3 жил хамт байсан бэ? Үнэхээр тийм амар хүчрхийлэгч байсан юм бол яагаад дурлаж хайрлаад хамт байгаад байгаа юм бэ гэдэг чинь асуудал шүү дээ. Ширээ нэг тэгвэл тэрийг тэр эмхтэй тэр үедээ тэр постыг яах гэж хийсэн гэдэг бас асуудал. Тэр үе уурдан тогт үеисэн. Би яг сайн санаж ин тэр өдрийг. Тэгээд ер нь бит хоёр ингээд аль аль нь хардц сэрдээд тэр эмхтэй маань хардц сэрдээ ингээд болохгүй нэ гэд. Би тэрийг бол одоо шууд ярилаа шүү. Ингээд салж исэн. Тэгээд бид нар за хартаа ингээд та хоёр ийм байгаа бол асуудал гардаг. Бойл гэд боллоо гэд анаа явал байсан юм шиг. Тэрний дараа болоо гэж хэлээ гараа явсны дараа тэр пост стори өглөө сэргээ тавьчихсан. Тэр сүүтер гурлаа байжгаад явлаа тийм. Тэр All Star-ын постн дээр чи би өөрөөс битгүү таныг бүрс таалж доор нь коммент нь гэдэг хэрэг бүр биш нэг тохиолц. Зашиг шиг ороо харыг итчих. Голд нь ми таньдаг ганц хоёр юм байсан хөөх. Тэгэнгөт нь бодож байгаа. За ядаргаатай яшиг та нар сонгогдоо та нар орох байсан юм уу эсвэл угаартаж хөлдөж түгжэрч өгөх гэж ятаархуу гэж юм уу гэдэг. Доор нь коммент тэгээ чимэг бол. Зугаагаа гаргаад юу учрыг мэдхгүй тэр хүнд яаж тусгай мэдхгүй бичээд байгаа. За үнэхээр за яг үнэхээр амар хүчрэлж цогийн гардаа байсан бол би одоо за цавста гэж хэмээг байхсан нэр. Ямар учиртай гэж би зүгээр мэдээд байгаа хөөхгүй бас. Тэгэхээр зарим юм дээр одоо тэрийг ингээ хайх эсвэл боллоо шүү дээ. За би бол хэмээг байсан. Толлоо л гэдэг үү? Ир ими хооронд илжигч оруулаад явах үү би хэмээг үл. Игтээ тэр чинь бүр ийм яг ингээ томор зүгээр авч үзвэл энэ чим амар харамсалтай гамшигт төв шин тэгэхгүй. Харин ядрах одоо чинь тэгэл одоо манай чингүү мингүү гэл тэнгүүч юм fuck me юу гэл урталт нэг юм тэгээ ингээд тэр хүмүүсийн нэг хүсэл нэг юм нэртэй хүсэл нь болохоор эгэ ерөөсөө одоо тэрнээс хойш одоо ингээд сайхан амьдрч дээшээ ингээд
дэвшиж болохгүй байх ёстой байдаг байхгүй. Оо энэ юм чинь нөгөө ингээд алга болоод баг үхэх гээд ингээд байгаа байхгүй. Тэнийг юм уу та нар мэдэрлч юм уу юм уу? Сэтгцэн өвчтэй юм уу? Яг одоо би тэрэн дээр нэг юм хэлээ. Одоо ингээд All-Star-д ороод жишээ нь зүгээр юм зүгээр наацхан жишээ. Би байна уу? Санжа байна уу? Габи байна уу? Магна байна уу? Та нар хуц муц гээд ингээд бичнэ. Шивэртэй хөлөө гаргаад усны үргүйцэн тостоо үстэйгээ. Тэр үед тэгэл энэ одоо ингээд All-Star-д ороод эхнээсээ ингээд тэмцээнд эргэж ороод эсвэл хүмүүсийн ажил цэцгэлэл ингээд явж. Та нар бичээ л юм. Энэ хүмүүсийн ажил ингээд цаашаа яваа л юм. Улам дээшлээ л юм. Тэгээд өөрөөгөө нэг бодоорой гэж зүгээр би хэлмээр. Одоо Санжааг хэлдүүр хэлээ л. Санжаа ингээд 2-3 компани өчнөө хүмүүсийг явуулаад ингээд л. Тэрэн дээр үтл нэг шэрийг харсан. Би нөгөө нэг манай найз сараа бахархаж чинь гэдэг. Тэгсэн чи бахархаж чинь Монголд эргэлдэх хөрөнгийг гадагшаа гаргалаа. Маргалаа гэхгүй бахархаж чинь гэдэг шэрлэхгүй юу? Чамруу дээр скриншот хийж явуулсан шүү дээ. Бахархаж чинь аа ингээд олон юм хийгээд аял жуулчлалтаа басан чинь Монголд аял жуулчлалаараа Санжаа бас танигдчихлаа шүү дээ. Хүмүүс мэдчихлээ. Бүгд л мэдчихэ. Ингээ явж хахад садар Санжаа хэзээ ч дээшлэхгүй гэх тэр нэг хүүхэн шэр хийж байгаа. Тэгээ найзуудтайгаа доор нь коммент чийд хаахаа гэж бүр өшөө доромжилж баромжлал. Тэгээ болно л доо. Гэхдээ биш нэ зүгээр та нар зүгээр ингээл тэгж бичээл улам доошоо нүхрүү шаагаал харин тэр бичүүлж байгаа хүмүүс чинь улам дээшээ гараад нэг битгэд амьдралаас та нарын хоорондын зай тасраа тэр чигээрээ тэгэл хог болол бил. Та нар тэр коммент бичсээр төлтөө шүү. Битээ бичгэж байгаа зүгээр биччихээ зүгээр. Одоо ер нь тэгж бичж байгаа пистакууд нь амар тийм суг тийм байдаг болтой шүү. Юмиг зүгээр ингээд жоохон бодтой янз бүрийн цаана юу байдгийг жоохон бодож амар байгаа байхгүй ер нь уу тэр нэг орк гэдэг үед нь шүү дээ. Тэрэндээ фейсэр гарсан ховчиг болгонд итэгдэм би яа дээ ингээд яг амар амар шатсан байдаг шүү дээ. Тэ яг тийм юм уу эсвэл тэгэл бас тийм байлээ. Миний фейсбુક дээр Ани өмнө амар амар ер нь пэйж дээр коммент ер нь ирээдэд үзсэн байхгүй. Тэнгүүт нөгөө нэг яг хуу би бүр яг ажиглаад байсан чинь яг нэг хитгэн аккаунт л яг амар шахаад байсан гэдэг шүү дээ. Би блоклохгүй зарим нь байлгаад өгдөг. Яг хуу зарим нь блоклдог. Зүгээр блок гэдэг дараа блоклдог шүү дээ. Гэтэ би тэрийг анзаараагүй юм. Тэгсэн чинь нөгөө нэг ийм сонголттой блок гараад ирдэг болсон шүү дээ одоо. Блок эсвэл энэ хүн доор нахаад энэ хүнийг блок хийхэд өөр ямар нэг аккаунтаас бичих эсвэл өөр ямар нэг аккаунт грэйт хийгээд нээхэд тэр нь адилхан ингээд энэ пэйж дээр чи гарч ирэхгүй алга болно гэдэг юм. Тэгсэн чинь таньдаг хүн найз мэз гараад ирчихсэн. Оо таньч мэддэг чи анхаасаа байсан л та. Тий, таньч мэддэг хүн давхар блоклогдоод тэр нөгөө нэг ингээд баахан хуурам цайгууд ингээд их их нь алга болоо. Одоо ингээд ямар нэг пост ихэр ер нь ингээд сөрөг юу маш бага орж ирдэг. Эсвэл бодиттой ганц нэг хүн коммент хийчихэж байгаа байхгүй. Энэ хоёр буцаал нийлцсэн байсан шүү дээ. Нийлэнгүүт тэр пост тэр стори устчих байгаа байхгүй. Энэ чинь нэг төрлийн шантаж яваад шантаж л яваад байгаа хгүй. Ер нь бол тэгэл ойлгоч. Өмнөх дугаар дээр орсон зүгээр нэг сүртэй мэрв штэ гэсэн чинь энэ шарт хамттай пиздаг алмаар байна гэж хэлсэн. Яаж вэ? Би ингээд тулаад ирэхээр тэр алч чадхаар юм биш байна. Нагийн дутуугийн комплекс шүү. Тэр пиздэж байгаа юм байна. Тэр комментиг ер нь хард өөрөө хуцлаад тэр нь бүр амар даун болох нь үгүй гэдгийг бас шалгаж явуулах зүгээр л. Ихэнх нь магтсан мөлөө дахиад ороо гэсэн юмсэн дахиад орчлоос барилаг шок. Би бол нөгөө нэг сүүл нөгөө нэг дайрлцсан орчмос. Миний л үрээд. Молганагийн дайрлцсан орчмос аахгүй. Тэгээд орцсон бахт нь яг орсон чинь яг уу үнэн шааж маа згээд хаха амар байна мэн гэсээс. За өөрөө жоохон шалгана гэ би 2-3 хоногийн дараа орч коммент уншнаа гэ. Өчигдөр билүү? Орч коммент YouTube-ийнх Facebook-ийнх зэрэг уншлаа. Байна бас. Байгаа байгаа байхгүй гэж. Овши юм уу? Амьдрах хэрэггүй болоо юм бүх юм нь хэлчихэ гинэ. За за ер нэг юм их байх байна. Хизээний дайрлцсан юм. Яга би ганц л удаа дайрлсан гэсэн шүү. Тэрийг сайн л сайн тийм. Зүгээр паблик нөгөө нэг паблик тавихгүй юу? Аа. Зүг хэсэг. Аа. Стадо. Тийм. Гэтэл найзууд улс төрд үзэж байгаа найз мэзгээ хасаа тавьсан билээ. Тэр бас муухай шүү. Яг постлогч байгаа бүгд ил зэрэг тавих. Аа тийм байл уу? Нам мамд орохгүй нээсэн байгаа хүмүүсийг хассан байлаа шүү. Амар амар юм уу байсан байхгүй. Ганагийнх дээрөө Тэгээ ганаг гэхдээ мол ганаа чи гарч ирээ бүгдийн чадсан шүү дээ. Тэгээ тэрэн дээр бол ямар нэг бас зарим хүмүүсээ бас хассан л хэлээ. Аа ганц л хүн байсан шүү дээ. Тэгээ би цуугаагөө мөртлөө шаалгах чинь. Ерөнхийдөө би яг өөрөө чавааш ачаа. Шүрхтэй дайрлтын ах мэдчихэс л та. Юу ярих нь вэ гэдгийг яг уу бата над руу яриад дайрлцаанд өмнөхийнд үзчихсэн юм чаа. Орох уу гэдэг. Тэгээ нэгдүгээр батааг би байх нэвтрүүлэгтээ өрхөд батаа дандаа зөвшөөрдөг хөөх.
нэгдүгээрт нэг тим юм байна. Тэгээ хоёрдугаарт гэхээр нь би тэгээд ороод ярихаар над нэг ийм асуудал байдгаа. Одоо жишээ би санжаа манжаа хэлж байгаа шүү дээ. Санжаа битэрийг холбож манай санжааг ярьж болохгүй чи бий л орж байгаа шүү. На тэгсэн чи ярьсан шүү дээ. Нэг л ярьсан л да. Ер нь ингээд надаас ингээд яах гэхээр болохгүй ингээд заавал найз өдрөө орох гэсэн байхгүй. Эгэр үү жишээ санжаараа жишээ нь оруулж намайг ингээд гээд тэг яах вэ тэгэл найдс нь хүнийг найзаар нь дүгэн дим шүү юм уу гэдэг юм шүү гэхэл яг намайг ингэ зөндөл тэрэн дээр тийм гарсан л та зарим нэг нь тэгээ би зүйл болж байгаа тийм тийм тэгээ хасцсан байж байгаа тэгээ гамаг их юм л та тийм ер нь тийм эс тэгээ би угаасаа гадарч ясэ орхоо тооцоолоод за мань эргээ тариу хийлээ гэд тэгээ би батад үгүй байж байгаа байна тэгээ би бодсон чи за намайг за хуу амьдрал юм зэр юм ер нь хүмүүс мэдхгүй За намайг одоо нөгөө сонгуульд ажилласан хөрөлсөх гэж нэг ярих бах. За санжаа ээгийн хоёр тустай хүмүүс шүү битээ холбоороо гэж би хэлсэн. За ийм л дайралд ирэх юм байна. За урд нь тогт төр пи ууж чанга инээдэг гэдэг юм ярьж магадгүй гэд би яг энэ хоёрыг бодож байгаа байхгүй. За минь орчи харин тэр найзуудтай хэрэггүй шүү гэж би хэлэхгүй. Тэгээ би бүр санжаагаас зөвшөөрөл авсан тийм. Минь орлоо шүү гэж гэсэн чинь За танад бас та нартай хэлээрэй гээд. За тэгээ өнөөдөр чи жоохон үнэн л ярих гэсэн юм чи тэгээл. Окей гээл тэгээл орсон байхгүй. Тэгсэн чи яг уу гамаагийнх бол жоохон нэг темирхүү юм байсан. Тэгээд яг миний бил бодож исэн юм юу би яг нэг хүүх юм гээл ярьч лээ. Бусдаар тэгээд Тэгээ зүгээр хэлээ. Надад бол ойлгохтой тэгж тэгж зэрэг хүчрхийлэгч мүчрхийлэгч энэ төрийг гэж лалрын тэгж сэвэл бивэл юу ч байгаагүйсэн бол бастал. Би ороод бүгдийг амар шахасан. Одоо ингээ юу ч бас нэг юм нэнтгтэй гэлт юм. Аа мөн хүчрхийлэгч үгэл хэр бүр шиг. Йоо. Би тэрийг тэг ойлгохтой гэсэн юм уу? Чаг нууны гişүүнтэй адилах нэртэй болохоор тэгж байгаа маань гэж ойлгосон. Учрал гişүүнтэй юу? Тийм. Аа, гуу. Би тэгж ойлгосон. Өөртөө маш олон хүн тэгж ойлгосон баха. Хөрөсгийн сонгуульд ажилласан шүү дээ мэд. Тэр чинь би мэдээч юм. Хөрөсгт хоёрыг сонирхооч юм тэр үед. Тийм. Хүн ер нь мэдээчгүй байхгүй. Тэгээд учрал хөрөсгийг ерөнхийдөө ойлгосон юм шиг. Харин тийм. Эсвэргээр нөгөө учрал болсон шүү дээ. Сонгуульд ажиллах жижиг. Гэтэ тэр буруусан. Жоул нь шүү дээ. Аа. Жоул гэх нэг залуу байдаг байхгүй. Бас студ мстуд ажиллах гэсэн. Чи таньгүй. Гуйгаад байдаг байхгүй. Урд нь токмо гэж. Тэр чинь нөгөө нэг ингэ сонгуулийн ажил болохоор хүн болгоно л нэг ажил авчихсан шүү дээ. Студ болгон ороод тэгээ нэг ажил авч байгаа. Таньж мэддэг хүнээрээ ч вэ, таньдгүй хүнээрээ ч вэ, ямар нэг байдал ихэвчлэн таньж мэддэг хүнээрээ л ажил авдаг л та. Ер нь бол тэгээд ингээд авсан чинь тэр нэг хөрхи нэг хийх юм нь олтхгүй л хэсэг шүү. Тэгээ нөгөө нэг подкаст авсан. Тэгээ нэг таньж мэддэг хүмүүстэй өмсүүлэх гээд яваад тахгүй. Тэгээд над дээр ирээд 2 хоног асууваа. Тэгээм би тэмбэ мэдчихээд 2 хоног ирээд подкаст өмсөж байгаа ган зүгээр нэг зураг аваа л байна. Энэ тэнгүүр сэвэгдэхгүй байна. Ман чин зүгээр ингээл болоо гэдэг. Тэгээ гарсан чи бүр амар зурагтай подкаст ахгүй. Оо юу вэ? Би наата чин энэ пижакныхаа энэ гадуур өмсөн шүүгээ. Тэгээ ингээл өмсөе нэг зураг аваа шас. Тэр нь дараа нь амар сэвэгдэв. Тасны юм болчихээ тэгш. Тэрнийг сэвэгдэхгүй мэвэгдэхгүй гэдэг чи зураг авч байгаа залуу үнсэндээ мэдхгүй шүү дээ. Мэдл байхгүй шүү дээ. Сэвэгдэхгүй чи тэрийг хийхгүй бол тэр хүн мөнгө авах. Харин тийм. Чамааг хошруулахын тулд бодлоо. Яг үгүй би нөгөө нэг дөрөв урд нь токийн гэрээ хийсэн байдаг. Тэгэл тэрний хажуугаар нэг хүн ягэл цаа гэл хүн шал балай болчих. Тэгэл. За яг үгүй би одоо өнгөсөө. Тэнгүүд бараг стандартын хамаг булааг нь дэлгэлээ гэж шиг. Нэг миний хамаг булаа болчих. Гадаад чи яг ингэ Яг хүнд таалагддаг улс төрч гэж байгаа мөн. Одоо шүү дээ. Хихэгч байна. Та нар бодоор сонгууль болгоноор сүүл рүүгээ сошиал амар хүчтэй л болоод байгаа юм байна. Сонгууль болгоноор хүмүүс ажилтдаг байсан шүү дээ. Тэгж байгаа хүн амар сонгуулаар явж байгаа амар тийм лаг бизнес. Нэрээ нь хэлэхгүй л дээ. Тэгэл яг сонгууль гээл уулзаал сонгуулийн ажил авдаг шүү дээ хүмүүс нэг. За юу хийх вэ? Яах вэ? Ингээд уулзаа гарч яхад яг үнэндээ тэр үед ингээд Им уу гэж бичижсэн нэг гарууд чинь яг үндэ тэр өдрөө ороод ажил авъя гээд ажил авч чадахгүй буцаад гарч ирсэн нөхдөд зөндөө байсан байхгүй. Яг кордос зүрцгөөд байхгүй. Юу байтал юм болоод байгаа юм бэ? Яг үндэ сонгуул болохоор гарууд хэн сонгуулийн ажил авж ийн гэдгээрээ бас ялгардаг л байсан шүү дээ. Тэнгүүд яг ингээд зүрөөл зарим сонгуулийн ажил аваагүй ингээд зүрж байгаа
нөхдүүд маргааш нас нь пост хийлгэж байгаа юм. Эсрэг. Лалалалаа гэж. За за гэж өнгөрсөн чи сүүл рүүгээ энийг мэддэг мам зэнийгаа гусчил хэлсэн нэг биз. Тэгэл хайсан шүү дээ. Хуучны сошиал хөгжөөг хуучнаас хуучин болдгоо гэсэн сонгуулиуд төр чил тэгэл хамтлаг дуушдаг чи тэр чигээ автор навчирж ирэл дуулуулж мөглөлтэй. Тэр ажил чи амар том том ажлууд дээ. Одоо тэгээд өөр шин нөгөө нам гарсан ч айдлах шүү дээ. Ер нь бол тэгээд ер нь Монгол баглахсан шүү дээ. Сонгуулийн сурталчилгаанд урлаг дуу хөгжмийг ашигладаг байхад Монголын урлаг амар хөгжилтэй байсан шүү. Улс төрийн сонгуульд урлагийг ашигладаг байхад урлагийн хөгжил айгүй том байсан шүү ер нь. Маш хурдтай хийт дуу гэж юу байдаг те дуучид яаж баян байдаг мэдэг одоо юу гэх юм. Тухай дуу амар. Уран бүтээл хийх тэр одоо мотивац одоо өрөнг мөнгөө тэндээс олж авдаг гэсэн байхгүй. А тэрийг хорсноос хойш ер нь бол будаа болсон шүү Монголын урлаг зохиолын дундаа идэгдээд ер нь юм хогийн сав болсон шүү дээ. Яг үнэндээ би мэдхгүй байна. Тэр үе жоохон байсан учраас байнус. Гэтэ сонгуульд ингээл сонгуулийн дуу гэж бид нар мэддэг. Сонгуулийн дуу гэвэл артист намын дуу шаадаг тийм. Амар юм мэддэгсэн шүү дээ. Амар шүү дээ. Өөрчлөж байгаа одоо ингээд тойргуудаараа дуучдыг аваад явдаг гэсэн мөхгүй юу? Тойрог болгон дөр очиж концерт тоглоулдаг. Концертны араас гişүүн гарч ирж үгүй хэлдэг, яриага хийдэг тийм байсан мөхгүй юу? Тэнгүү тэр дуучид чинь бүгд мөнгө авч байгаа шүү дээ. А тэр авсан мөнгөөрөө уран бүтээл хийгээд уран бүтээл нь чанартай байдгсан урлаг хөгждөг гэсэн мөхгүй юу? Одоо тийм биш. Аль болох хямдхан клип милит нь одоо амар тийм креатив баха болцсон шүү. Хог юм байна. Яс нэг юм. Яс нэг ингээл. Тэ нэг юм хоорондын холбоотой ч юм бас байхгүй болц тест. Тийм. Урлагийнхан ч. Тийм. Тэр үед чинь давуу тал нь тийм байсан байхгүй. Урлаг төрөнг ордог гэсэн. Тийм байна. Би бол одоо жишээлбэл энэ жил бол сонгуулаар би бол ямар нэгэн байдлаар ажиллах гэж бодож байгаа. Яа үнэ хэлэхэд. Хамаагүй. А бид тэт ямар байдлаар ажиллах вэ гэхээр одоо жишээлбэл за хин ч хамаагүй нэг хүн авчраад энийг магтаа гэх юм бол би юу бол магтахгүй. Окей, байж болно. Хамтарч ажиллая. Тэ энийг чи контентороо гаргая. А гэхдээ болохгүй бүтэхгүй байгаа юм ин шууд хэлэхэд өөрөө тэр хүн хамгаалж чадах л хэрэгтэй. Тэгээ өөрөө унаад гарвал зайл тийм зү. Би тэт авах мөнгө аавна. Тэгээ тийм байж болно шүү дээ. Зүгээр одоо тэт тэр хүнснээс л биш би хөрөнгө гахаага дэмжиж юм чи гэж гацж үхэлж байгаа юм шүү. Би уулна. Тэгээ яг одоо тэгэл жишээлбэл одоо юуны ордлоо? Өхөр шүү дээ. Өхрийн орд юм аа. Ардын нам амын хүмүүсээс бол жишээлбэл би бол одоо нэвтрүүлэгтээ оруулаад үнэхээр болохгүй бузар булаа юм шүү дээ. Ярмаар байгаа аахгүй би бол жишээл тээ. Яг энэ яг энэ боловсрал гэдэг юм чинь амар бол болчихжээ юм шиг. Би одоо тэгэл аа тийм үнэн худлаа хийж байгаа хүмүүс яаж тэр хүнийг зөв бурууг нь ялгах гээд байгаа юм те? Ялгахгүй шүү дээ. Яг нөгөө нэг ингээ гүйж байгаа талчхансан пистагаа сонгоод байгаа аахгүй яг. Гэ одоо тэр тэгээ энэ нэг осорч байгаамаа энэ хитэн балаа юмнуудыг үзэж байгаа хүмүүстэй ямар болов? Хоорондоо нийлээ шаацсан бах энэ нэг улнууд ч юм. Та юмжирд болно осорч байгаамаатайгаа шаацсан нөгөө нэг хараагш гэдэг хөдөөний гэлчий чинь бид та бас нэг хитэн нэгдсэн ч байх. Юмжирд бол ингээд аюу сонсор нэг мэдгүй. Гөө гэдэг юм. Яа гэдэг нөгөө их чиг яриад байж тээ. Тэгсэн чинь маргааш нь осорч байгаа болно. Би дараа Монгол улс их чинь. Яасан. Би хэнийг ялууллаа, хэнийг ялагдууллаа, Францыг ялуул, хөлөнгөө аврахыг шийдээд ирсэн юм зүгтэй. Тийм, бороо орсон чи араас нь би бороог оруулаа. За бид та ордуур нь машин яваад өнгөрснийх дараа би энэ машиныг явууллаа. Тийм. Энэ зүгээр ингээд өртсөж юу ч хэлэхгүй босын имийг би хийсэн юм гэж шаардсан та тэр сайхан. Тэр нэг бөөгийн нөгөө нэг юм реалити юм шоу хийгээд байдсан шүү дээ. Тийм хитэн бөө залуучууд. Бөөнөрөө сууж байгаа бичлэг хэц. Чи юу зүгээр бойл төхөө битээ ингээ бүх бөөг ингээ нэг хайрцаг дотор игээд на бидний энтэй адилхан бодоод ингээ бол бөө энэ бөө гэдэг юм ингээ чи бичиг утагаад хүмүүс нь ч гэсэн битээ ингээ адилхан ингээ бөөнөр юм гэ битээ бодоод ээ. Бүр нэг чи яг тэр үнэхээр бодож бодож бүр нэлээд тест тестч яг тийрж л биш л хийж лээ л дээ. Чи юу хийж биш гэв тэр бол тэгэхэр залуу биш байхгүй юу болно. Ань тийм яг тэр залуугийн өөрөө тавиад үзсэн юм бол тэр зөв л юм байна. Мөнжөрд толгой гэсэн тийм. Бүр ингээд бүр багтарч ийл ш тэр уулын тийх залуу биш байхгүй юу. Аа. Бүгд би бас мэдээ. Тэр угаасаа яг сэтгэлээ авга. Хизүү байхгүй юу хэвста. Одоо ингээд за би за загвар үсгэж байла. За фитнесийн тамирч байла гэж бодоход нэг багийн тэн тэгээд байвал бас хэцүү байхгүй. Наши биз даа. Би чи би хард үзсэн фитнес хичээл заагаж байгаа. Чи биз даа. Одоо тэр сайн нөгөө нэг бас нэг бичлэг амар явлаа шүү дээ. Урд хилээр орж ирэх гээд монголч. За гэж юу? Тэ? Нөгөө нөгөө нэг ачаага оолаа цаагаа. Эмэр юм болчихгүй. Одоо энэ гацсан тэр гэж тийм овоос чи гацсан. Өөдөө чи ингэнгүүт ингэ сонсохгүйгээр ингэ таа. Нэг нэгээр нь тавиад. Угаасаа онгоцод ингэ яг ач хэрлчихсэн шүү дээ. Тэр би саг. Манайс нөө явахаар яг тэгдэгтэй. Ингээл байжгүй хажуугаар ингэ яг нэг ах нар ингэ зүгээр ингэ
хусаад ингээд дээрээс чамдаа мамдаанаа ингээд толгой цохиж авч маваад ингээд онхт бууж явах бараг тэгээд ингээдсэн ёо. Буулахгүй гэдэг байгаа юм шиг. Нөгөө нэг хүмүүс нэг ингээд өгдөг шүү дээ. Тэр сенсацыг энэ сенсацаар дарах гэлээ гэдэг нэг яриад өгдөг шүү дээ. Тэг би боддог. Монгол тийм амар ухаантай тийм стратеги боловсруулдаг PR ч бид та ширхэгч байхгүй гэж боддог байхгүй. Зүгээр тэр бол цаг үеийн л нэг азны л юм болохоос сенсацаар сенсацыг дарах тэр ухааныг сэл Монгол PR ч ширхэгч байдаг гэж боддог шүү дээ. Та тийм ухаантай биш та байхгүй байх. Тэг би дайрлцанд орсноор юу бодсон гэж би ч юм бас нэг хэсэг та нар мэдэн шүү. Би гэхдээ камергүй үед бол бас ярил ярьдаггүй шүү дээ. Та нар мэдэн те хамаагүй бүр амар пост маа гэж бичихгүй ч гэсэн дотроос нэг тийм яриатай хүн шүү дээ би. Та нар мэдэн те намайг. Тэгмэд би дайрлцанд ороод би яг тэр тактика байхгүй юу? Тийм биш байтлаа бид нар найзлаа л гэж юм шүү. Тэгэнгүүтээ би эхнээсээ хоёр тагчж байгаа шүү. Тэгээд чи нөө бидэрт бүх хүн коуч хийдэг байхгүй юу? Ийм бич ийм нэг тэмбүү дох эсвэл юм гэдэг сог ингэж ажилтдаг ардлын намын бүхс мөхс ингэ бич мич гэдэг. Зарим би цааш шиг маш шиг гэл. Тэгээд хоёрдугаар тайсан дараа гутаа би амар их юм гарсан бохгүй юу? Тэгэл өнгөс чи тэгж болдгон байлаа шүү дэр чи. Бүгд тэгээ ерөнхийдөө өөрийн имижээ ер нь байлгах л юм. Одоо манай багын ганга манг чис та чи алж ичих гэл идэв чи одоо юу вэ гэх юм бэ? Юу дараагийн шаа даа гэж тий. Өө тэгтээ би бас муухайлтаа ярэл тэр арт төмний яг ингээд бүр юм халуун сэдв болж байгаа сонгуулаар нь ажилтсан яг үеэр хөрсхүү үеэр тэрүүгээр би ингээд бас саагаад авах бас нэмий зүгээр би бодсон байхгүй. Зүгээр залай л гэх. Тэгээ бас чамаг ус ингээд нэг ингээд бас хараад нэг юм цээжилсэн нэг юм юу байгаа шүү дээ. Тэ. Дөрв байгаа шүү дээ. Тэгээд гинт ингээд шачгаа шүү дээ. Гинт таа гэл ингээд чинь тэгээд оо арахгүй нэ эгитэгэ найслих нь арахгүй юм байна. Зайл. Цаати ялын сэргээ. Цаати ялын сэргээ. Эгитэгэ яг ялгаагүй бистаа тэгээд тэ. Цаац л гэж яач. Ингээл амар заван заван гайхаж бичээл ингээл ингэжсэн хүмүүс бүр өөрсдөө бүр улны ул бүр аимшигтай юм хийдэг жинх яг жинхнээсээ хүчрхийлэгч амар их байгаа гэдэг та. Бага бага. Үшигсэр их байна. Энэ Монгол улсад ерөөсөө энэ шодргын байхгүй гэдгийг би сая нэг ослоос болоод мэдж авлаа. За тэрийг одоо ярих гэж бодож байгаа бүр ямаар байна. Тэ боломж олдлоо. Тэ. Бридж микрофоны нээч. Бридж группийн Сүзүүхи гэдэг компани аа танад овглож байгаад хэлье. За юу болсон бэ гэхээр ер нь бол бас махан мэдчихэе бах те. Ми пост яваадсан те. Тэр яасан гэхээр ингэсэн юм аа. Нэг машин бодлож явлаа. За ойролцоогоор нэг шууд үнийн дүнг нь хэлээл яв. Миний нэр усыг бүх юмтэй тавьсан юм чи. Тийм биз дээ. Тэр өөртөө бүр амар тавьсан байх. Миний нэр усыг бүр бүх юмтэй нэгтэр хүүхэд гэрийн баг гэрийн хаяг тавихын тодорхой шаху юм болсон шүү дээ. Асуулт чи ингэж шийдэж өгье. Ингэх юм боломж байна. Ямарч хариулт. Ямар шууд най гэж шаацсан юм. Professional бус юм хийцсэн мэт тийм. Тий, тэгээ ийм болсон юм аа. Биднийхээс би 0 км-тэй машин авлаа. Өмгөрийн бодлог чи шааж байгаа юм. Хүн яагаад ер нь 0 км-тэй машин авдгийг гэдэг чинь тэр зүгээр найдвартай машин байх хэрэгтэй гэж бодож байгаа юм. Баталгаатай тий. Тэгээ тэр аль бишний дистрибьютор гэдэг газраас нь авлаа. 80 сая төгрөгөөр авлаа. Бричийнхаа. Тэгээ авлаа. 75 сая 900 илүү. Тэгээ нэг ингээд ингээд авч итлийг 80 болчихдг юм байлээ. За тэгсэн чинь тэр нь 1000 км яваагүй байхад хойноос сохтууж олооч орж ирж мөргөөд манай ихтер машин дотроо 3 иргэд тэгэд болсон байдیں۔ Тэгсэн чинь араас нь яасан гэхэлэр тухайн үедээ бид нар мэддэхгүй өө ин гимтэл байхгүй хөнгөн бэлтэлтэй гисэн чинь толгоо нүвдэж эхлээд дээс ингээд болохгүй байгаад хань очиод үзүүлсэн чинь энэ хитрэг 3 ирэхэд чинь ингээд хүний толгой ингээд амар яваад юм. Амар сэгчтэй. Асар их тийм юу авд юм байна. Дөргөлт авд юм. 3 ирэж байгаа шүү дээ. Тэгээ машин бол ерөнхийдөө ямар осныг бас тэр зураг мурган дээр бас таарсан баг. Тэгээд аир байна бодог. Тэгсэн чинь яасан гэхлээр хитрхи ингээд толгоёо сэгсчих ингээд яваснаас болоод тархины нарист гэдэг одоо ингээд насан турш өвчтөд олчиж байгаа байхгүй. Тархины нарист. Энэ яадаг гэхлээр амар олон залттай хамаагүй даарч болохгүй тийм сэтгэл зүйдл яасан юм баярлж болохгүй маш олон энэ ер нь ирээдүйд бол оноо цус харвалтын амгийн том ингээ юу болчихж байгаа байхгүй бэлэн болчихж байгаа тийм үнэлс болгоо ичж байгаа байхгүй тэгээ энэ яасан гэхэлэр хэрвээ тэрүүд ар байг нь задарсан байсан болвол энэ зүйл ерөөсө тохиолдохгүй байсан гэж байгаа байхгүй эмчнэр нь өөрсдөө тэгээ бид нар би тухайн үед бридж токе машин чин гоо яйлаа ингээ амнасыг наварлаа гэж биччихсэн А гítл яг ясэм дээрээ тухайн үедээ баг гар хөл нь хурцсан байсан бол дээрсэн байгаа байхгүй тий. Хөнгөн бертэл аа тэр нь баг хөнгөн байх байсан байгаа байхгүй. Тэгтэл бүр ингээд яг бүр тарихны юм амар том бертэл аваад тэгээд би сүлдэн бриджт гэж хэлсэн юм. Окей.
машин чи 3 эргэжлээ. Энэс болоод ингээд насан туршийн өвчтэй болчлоо. Та хэд ямар хариуцлага хүлээх вэ гэдэг асуулт тавьсан байхгүй бид. Очиж уулцсан 2 3 удаа бид эргэж тавьсан. Би шууд тэнийг юм шиг пост маа гэж тавьгүй шүү дээ. Тэгсэн чи миний нэр хүндэд халтлаа, гингүүтлээ. Өөрөө буцаагаад миний нэр хүндэд чихнээсээ алдсан дэр компани. А би энийгээр юу хэлэх гээд байна гэхэлээ би энийг одоо хитрхийн хоол яриад хүмүүс шилж чадаад байна гэж бодож маадгүй. Зүгээр энийгээр би нэг юм хэлэх гээд байгаа. Тэр нь энэ дистрибьютор гэдэг компаниуд чи яг буцаагаад хариуцлага хүлээж чаддгүй юм байш үү, тэ? Юу нэг одоо тэнгууд бридж бол бидрийг ингээд пост тавьсанаас хойш надруу маш олон хүмүүс эднийх угаасаа ингээд дистрибьютор зүр нэр зүйлсэн чэнжүүд гэдэг ч байхгүй. Угаасаа юу буцаагаад ямар ч хариуцлага хүлээж чаддгүй зүгээр л албан ёсны гэдэг утгаараа машина зарах хэрэгтэй байдаг юм компани. Буцаагаад машины орхил центр барагдуулдаг. Байхгүй намайг шүүхт өгнө гэсэн. Өөр тийм байхгүй. Тэгсэн чинь танах юу асан та нар ямар хариуцлага хүлээх вэ гэдэг дээр би зүгээр эднийхээс бүхэл машин авч идэх юм уу надаа юм өгөх гэж би нэг ч юм нэхээгүй. Тэгсэн чи тэр хүмүүс нь өөрсдөө ажилчт мэжилчт байсан шүү дүр тэр чи коммент пост харсан, шэйрийг харсан тийм. Энэ одоо машин авах гэдэг юм багтаа гэж өөрсдөө шэйрлж байлаа. Тэгээ ер нь бол тийм болсон. Хүн тэгээ өөрөө онголтоод энэ төрөгцсөн бол бас нэг гайв. Тэгээ энэ амар шинэ кейс байгаа байхгүй. Хүн болгонд амар хэрэгтэй кейс байгаа байхгүй. Энэ бол одоо учиргүй би зүгээр орж ирсэн машин авсан. Хүнлэл үзүүлчих байсан байхгүй юу та нар? Орж ирсэн машин авсан байсан бол би магадгүй 20 30 цагаар хямдхан авах шүү дээ тэр гэж. Тэ? Тэгэхэд чи би тэндээс үнтэйгээр нь очиод авч байхад буцаагаад надад ямар ш хариуцлага өгөх чадахгүй. Тийм лалрын компани байна. Зүгээр ялгуурлан гадуурч явахгүй. Аа энэ нөө санжаа нөө юу штэ. Яг үндэ тийм л юм болсон баг нэр. Тэгээд би тэр одоо болтол бридж дээр тэр эвдэрхий хүн алхад бийлэн лалрын машин нэг чинь танаа дээр орхицсан байгаа. Тэрийг угаасаа очиж авахчгүй тэр лалрын машина. Та нар өөрсдөө аваарай. Харин бид тэр надаа буцаад надтай буцаагаад холбогдоорой. Наа шүүхт өгөөрэй гэж би бүр гуйгаад байгаа. Аа. Одоо болтол ямар ч хариу байхгүй. Эднийхээс юу ч битгий аваарай. Намаг буцаа гоё шаав шаагараас талцсан юм байна. Гоё шаасан. За юм байна. За өнөөдөр маань нэвтрүүлгийг Кири Эчи баа үзүүлж байна. Бидэнтэй хамт. Хисэг хорм Кири Эчи баа. Бидэнтэй амар хэрэгтэй мэдээлэл тахгүй. Тий, тий. Зарим хүмүүс энэ чинь амар хэрэгтэй мэдээлэл. Альбан дистрибьютороос авахтаа хүмүүс тэгж асуух хэвчтэй. Окей. Ямар нэгэн асуудал үүсвэл та нар буцаагаад ийм ийм хариуцлагуудыг ингээ хүлээж чадахгүй гэдэг юм аа. Тохиролцох хэрэгтэй юм байлаа шүү. Юу яриад байгаа вэ? Тэр их жил яах гэж бид нэр альбиасны дистрибьютор гэж байгаа шүү. Харин тийм. Тий. Тэр бол нэн тэргүүн тодорхой хамгийн түрүүнд тодорхой асуудал байл тий. Буцаагаад ямар ч хариуцлага хүлээж чаддгүй компани байлаа. За за за. Яаж биш. Тэр нэг шинэ болгоод өгч шүү. Марк, та нар ер нь хэр шашинлаг вэ? Баг шүү. Мэдэж байгаа шүү. Би бол шашинлаг байх ёстой байх гэж сүүлийн үед бодож байгаа. Тэр нэг бас нэг хэвэн бомны пост яваадс л та. Маркетинг л юм шиг байгаа. Уул маркетинг гэж бодсон юм шиг байна тэр. Хивийн боовоо зураад том үйлдэл байгаа байхгүй юу? Гурилан дээр нь лам авчирсанаа ингээм юм цацуулаад байгаа байхгүй юу? Юу цацаад байгаа. Тэр нь амьдралж байгаа. Тэр нь аршаа ганг мөрний уусгаж шаасан чинь ганг мөрний лалрын юм байдаг тийм. Дотор нь хоёр жил та бараг шалцчих. Томсны үд шаасан тийм. Хүүр явж идэв үз. Тийм хүүр явж идэв. Хүүр төвдөг үз. Томсны үд мүд ингээм шаасан. Тэс нэг аршаа маршаа цацсан. Тэгээ шашин чинь тэгээ ер нь одоо манай монголчууд ялангуяа шарын шашнаа шүтгтээ хитрхийн хэлбэр өгдөг болцсон. Гэхдээ тэрийг хараад авах хүмүүс бас амар их байгаа. Бага л та. Бага бага. Тэр чинь цаана агуулга гэж том юм байна шүү дээ. Сайхан лам ингичлээ гэх тээ. Одоо яг нөгөө нэг сонгол нөгөө нэг худалддаг дийдэх хүмүүс ч байгаа шүү дээ. Тэр чинь авч байгаа шүү дээ. Дийдэх нь. Одоо ингээд мухраар шашин шүтээд байгаа хүмүүс ядчих бурхан багшийн сургаалыг бүтнээр нь уншичаагүй хүмүүс байгаа юм. Тэгээ нөгөө мухар сүсгт итгэлтэй нэг зан үйл мүл хийгээд идэг. Яг цаад нарийн философи нь юу юм, сургаал нь юу юм, тэгээ гүн ухаан нь юу юм гэж юу судалж үзээгүй. Наа ч нөгөө нэг за ямар ч хэсэг нэг ухааны бодлын хүмүүс мэдчихсэн дээр юм яаж юм бэ? Тэ нөгөө оройтод гэрлэг орохт үсээ зангидад орно гэдэг шиг л нэг тийм. Тэ энэ дэрний шаардлага дээр шуудаата мөнгө унчна гэдэг сэтгэхүүр хандаад байгаа хгүй. Нөгөө шашин мухар сүсэг хоёроо ялаа салах. Арийн салахгүй л. Манай бол ингээд шашин ингэж л одоо ингээд нөгөө нэг мэрэгжлийнхаа дагуу ингээд амар олон газар очиход идэж бүгдээрээ өөр өөрсдөнтэй гэсэн шашинтай байгаа шүү дээ. Тэнгүүд шашин биднийг ашиглах биш, бид нар шашныг ашиглах хэрэгтэй юм байна гэж би бодоод байгаа хгүй. Уулт нь бол шашин чи юу гэсэн анхнаасаа л нөгөө одоо ер нь л энэ сонгол өгж байгаа хүмүүс чинь бүгдээрээ айгүй хэцүү байгаа гэж бид нар хүртэл ингэж шүү дээ. Одоо цаг үе заяа. Тэгэхээр чи бүр тэр дээр хэдэн зуун жилийн мянган жилийн өмнө хүмүүс ард иргэд тэр ямар байсан бах ойлгомжтой шүү. Тэр хүмүүс чинь зөв байлгах гэж те одоо ингэж нэг
өө ингэж болохгүй ингүүл нүгэл гэдэг юмар ингэж гарах гэж ингэж хим хэмжээг нь байл хэмжээнд байлгах гэж ашиглт яг ашиглаж л ер нь ингэж шашныг зүтгүүлж исэн байгаа. Тэгээ бид нар өөрсдөө ихтэй шашныг бас ашиглаж болж байгаа хөөх. Гэтэ ер нь шашны чинь яг гол юм чинь нөгөө нэг тэг хүн өөрөө өөртөө яг бурхан байх зөв байх тэг яг зарим нь жоохон хитрүүлээл нөгөө буруу номтыг алуул бис та Мухаммед болсон болсон гэлт дээр үед янз янзаар ингээл террористууд ингэж мэдээл тэ эсвэл одоо шарын шашин төртөл дотор 2-3 хоогдол нэг ингэж дэдэж шүү дээ. Тэгэл хитрхээ ингээд голгос яг одоо бүгэмөргөлж байна уу шарын шашин байна уу одоо бүр христ христ юу гэдэг дотор зөндөө л үнэ. Жишээлбэл одоо хууль хүний зохиосон зүйл ба шүү дээ. Хууль хүн зохиосон ба шүү. Хин зохиож байгаа нөхөр өдөрдөгч хүмүүс одоо төрийн тэргуунд байгаа хүмүүс доор байгаа бистан одоо эмх замбраата байх байлгах гэж зохиосон зүйл аахгүй. А шашин яг адилхан тэр мухар сүсгүүд нь тэр дээр байгаа нөгөө хуулзнууд нь нөгөө бистануудаа номонд нь байлгах гэж зохиосон байх мухар сүсгүүдийг л дагаа яваад байгаа хэрэг. Шашин. А дүнгүүд нүгэл гэж байдаг юм уу гэхээр байхгүй заяа. Нүгэл гэж байхгүй, сайн гэж байгаа юм уу, муу гэж байгаа юм уу байхгүй, бүгд байхгүй. Хоосон чанар гэдэг чинь юу гэсэн үг вэ? Хүн өөрийгөө яаж ойлгоно тэрүүгээрээ л явна гэдэг. Бусдаар хин нэгний өөртөө гарцаагүй үнэн гэж хэлсэн зүйл үнэн биш байхгүй юу юу. Тэрийг өөртөө сайн ойлгох хэрэгтэй. Аль нь одоо надад зөвөр сайн өрөө нөлөөлөх юм гэдгээ амар сайн судлах хэрэгтэй байхгүй. А хүний итгэл үнэмшил гэдэг бол агуу зүйлүүдэг зүгээр пивний шилэнд итгэсэн чинь намайг азтай байлгана гэж итгэх юм бол азтай байлгадаг. Шашин бол зүгээр тэр зүйлийг амар дэмдүүгээр ашигласан тийм ухарсгийн зүйл байдаг байхгүй. Ялангуяа сүүлүүд одоо ухарс бэлгэрснээс хойш. Шашин бол зүгээр тарих угаалтал. Ихэнх нь зүгээр тарих угаалтаар ашиглав. Яг зүгээр нэг хэлэх шаардлагагүйгээр тий хуульчлах шаардлагагүйгээр зөв хүнийг зөв байлгах нэг тийм арга байгаа шүү дээ. Аа яач болохгүй бэ? Гол руу шийдэж тохой байхгүй ус аа болохгүй нүгэл хэлтэй. Хорооч болохгүй гэж нэг юм мэдчихлээ. Тэ. Тэ. Уулна. Шонгийн гэсэн чинь бистак өлчмө. Шонгийн бодны дагуу гарч ирэх. Мото хадгаар халааш. Шонгийн бодны дагуу. Аа шонгийн бодны голоор гарч болохгүй. Саяхан нэг пүрүс такси дуудсан чинь яг суух толроо харчихгүй ингээ нэг юм хөдлөөд байсан. Тэгсэн чинь эмэг шиг хоёр юм хас мангар том хас ингээд толноос ингээд эмэг шиг ингээд бооцсон заяа. Яг ингээд миний эмэг шиг. Тэгээ ч ах ахыг жоох явуулаад ах бөө юу гэлтгэсэн чил. Амар тартаа яаж юм? Ээ. Аа энэ толноос ч хоёр хас шүү дээ. Аа энэ талд нь эм хас, энэ талд нь нэр хас мас нэ тэр ах нь манай юу бөөт юм уу гэлтгэв. Аа тэгээд энэ ийм хас зүч хэрэг яад түгжихгүй юм яах гэсэн чил. Ядглал ахын зү толио шалахгүй шүү дээ. Яг зүйлээ. Оо сайлээ бөөмөө писта гэдэг бол хараач нь писта гай гэхээ шахахгүй маа толио шахахгүй биш байж тээ. Гэтэ бас зүгээр ингээд нэг юм хастай байл та юм лалрын муу яртан бэ гэдээ бас сэвтэй сэвтэй гэлээ. Сэвтэй шахах юм байна гэдэг ахгүй. Тэр нөө нэг дөрөв нас бишээ нэг охин өшгөлдөг ах чи юм хас шаацсан. Тийм биш писта тээ. Тэр листа дээр яаж юм бэ тий? Оо манай хүүхдүүд идэг өшгөлчүүлээд. Гэтэл би нөгөө нэг яах вэ? Юу аахгүй? Би нөгөө нэг сошиал амар шалгасан шүү дээ тий. Тэгээ ямар нэг юм сошиал сэвүүлж байгаа эсвэл ингээд баалуулж байгаа юм байх юм бол. Гэхдээ яг цаанаа бас ямарч байх юм блэ гэд тийм өнцгөр бас ингээд харах гэж тийм харахыг бас хичээдэг болсон байхгүй. Өөрийгөө тавьж үзээ лөө. Тий. Тэгээ яг тэр их гэхдээ ингээд харсан чи тэр жоохон хөөхтэй шүү дээ тэр бол ихтэй зайлгүй тэр бүр арай амар шүү дээ одоо ч нохоо одоо ч хошуучтай байсан ч гэсэн тий намайг яг лифтэн дотор бүр ингээ атертл ингээ хошуучтай нохоноо чинь тийм нэг юм сургалтай юм доопер байх байхгүй мөрөгдөн шүү дээ хошуучтай ингээ бүр амар яг ингээ доороос ч биш тий чи яг ингээ ма гэж байгаа юм шиг бүр амар мөрөгдөн байхгүй лүп гэд би стейшнэс гэрсэн байсан юм л өндөг мөндөг тий яг анх ингээсэн чинь яасан чинь нөгөө тап гэ яг амар ийшээ мөргсөн хөөх. Тэг би яа ингэ бүр яг лифтэнд атирч ийсэн хөөх. Тэгээ яг а тэгж мигээд тэгсэн болов гэ би бас нэг арай нэг юугаар нь харах гэдэг бодох гэж мэдээ. Ойлгох гад үзээд. Тэг бас тэгсэн болов гэхэд тэгсэн чи тэр өөрөө угасаал тэнэг пистал хэлсэн шүү дээ. Тэгэл угасаа яг доор нь тэгэл угасаа яг л ажиллаж байна. Тэг дараа нь өөрөө үгүй мүгүй гэд бахан тэгэл л шүү дээ. Тэр чи яг би яг тэр пост гараал шеэрлэгдэл чи шеэрлэлсэн байсан. Анархүү бас ярилцсан байлоо. Тэгээ би яг тойр аль нэг рүү н ороод харсан чинь шинэхэн байсан байхгүй. Тэгсэн чи тэр нөхөр чи өөрөө баахан тэгдэхүүн маа хаа халан мал гээ баахан үнэтэй тэгээ ерүүл хийцсэн байсан. Өөрөө яа өмгөөлөд оо. Тэнгүүт би яг тэрийг харж исэн байхгүй. Тэгээ би энэ юун тэнэг гар хүн болгоны доор орж ирээд ачид хийхгүй шүү өдр гэж бичээдсэн байхгүй. Тэгээ юун гар гэсэн нэг хастай гар. Тэгснэ эцсийн бүлэгт нэг хүүхдээ өшөглөөд тэ тэр чи бас нэг чамаатай болж байгаа шүү дээ бас жоохон бацсан тий шилжилтийн насны
Тэнгүүтээ төгсгөлт нь гэсэн чинь тэр сайхан бизнесч нэхи хогёрч мөхөрч тий арга хэмжээ авахсан юм сүртэй юм байна. 400 сая төгрөгөөр. Улс зүгээр яг гонгтой болоод торгоод үлдсэн. Тэр тэгтээ айгүй харамсалтай. Гэхдээ одоо шүүх байх хэрэгтэй гэсэн тэр ямар ч тэнэг хүн бодсон айгүй харамсалтай юм байна. Одоо тэгээ тэр жоохон охоо одоо тэр хоёр ч одоо нэг байранд байгаа. Тэгээ тэр жоохон охоо одоо дараа тэгээ бас тэр хүнтэй одоо таарах уу яах уу гэдэг нэг найзтай драма болно. Тийм шүү дээ. Улсаас ямар нэг тим байхгүй ирнэ. 300 мянган зүгээр авч идэг наа. Одоо тэгэл тэр охин нөгөө хүүхд хамгаалт дээр хитэн тэр бүм батлагдаад тэгээд хүүхд хамгаалт дээр хийжээч яасан юм байдаггүйгээд тэр нөгөө нэг юу яваад исэн шүү. Тэр коммент момент чинь бас гомдол момдол өгөх юм бол олоод тэгээд нэг дуудаад нэг 100 цас масаар торогдсон байлээ шүү дээ. Өө яагав тэр нөгөө нэг хідүүлээ нэг чинь төрсөө төрний нэвтрүүлээ яагаад тэрнэр би кичээг хэлсэн чинь намайг 100 мянган төгрөгөөр торгсон шүү дээ. Аха. Тэгээд нөгөө яаж ч нэг хөл хорионы үе юусэн болохоор над руу залгаад яах хэрэг би наад руу чи очиж чадахгүй гэх намайг өөртөө машинаар ирж авчираад 100 мянгаар торгочоод торгосон чи одоо зайл гэж. За одоо эндээс өөрө алхаа ярих юм болчихсон байхгүй. Шилжүүлж болохгүй. Ямар муухай ажилласан юм бэ? Тэр нөө бас нөө цацгад тэгээдсэн юм шигтэй. Усаа цусаад чи төр мөнгөний авсан би тэгээ яах юм гээд. Би тэгээд зүгээр цацуулчих жоо. Тэр шиг энэ доор ковид ичсэн зарим гарыг өгч улстай нэг хитэн төрөг хандивэлдэг юм уу? Тэр яг одоо тэгээд одоо нохоо гар салхилуулгаанд тэр ахта таарч хүлдэг гэсэн нэг тийм айдчтай. Тийм байна тийм байна. Тийм. Тийм одоо бүх юм болчдгийг өөрөө яахгүй ч гэсэн тий өөрхөн амтнаар шоглуулчих юм болов уу гэдээ бас. Фиста тэр нөө ямар ч танихгүй хүнд зовлонго өгөөд өхүүлээ шаачих юм уу тий? Тий тэгээд нөгөө нэг хүнд таарах гэж юм болдөг байсан чи тийм очихтай. Тийм байна та. Ямар ч Тэр зогсоогүй юу? Тэр авсан пистол. Мөрөөрө болохгүй шат. Маргааш тий. Оршихтай дэрс пүпс та пүкиг аваа авчлаа. Дураас тэгчээд байсан тий. Дураас тэгчээд байсан тий. Яасан дураараа юу? Нэг сайхан болчлаа. Сайн хариу шээ. Оршихтай та. Оо лазар лазар нэг хөрөнд хамаг алдсан авчлаа. Би яг сонгуулийн өмнө нэг хоримтой таарсан юм аа. Тэгэл тэр будуулгыг өмссөн гэж. Гой гой юм ярь шүү. За тийм тэр хором нэрээ ингээд зүгээр ингээд харж явах заяа. Оо ийм хором баг харах завшаан заяад ийм байж гэж бодмоор гой юусэн шүү. Яа. Тийм гой шээр гой юусэн. Йоо. Тэг би бүр ингээд өөрөө ингээд нэг зохион байгуулалтанд оролцсноо ч мартсан заяа бүр. Үнэхээр супер. Яг тэр нар манд бууж байгаа юм шиг супер. Үс гой юулээ. Би үл яа ойлгоч. Би ер нь бол яг ингээд би ч зүгээр жигнэс ингээд ойлж мөлт. Кинон дэр гардаг шиг гоё болж байгаа шүү дээ. Тэндээс тэр чинь нөгөө нэг найзуудаар явж байгаа шүү дээ. Найзуудаар гоё явахаар л мөн найзгаа гээд сансан юм шиг байна. Юг дэрэл залгаал. Хаан вэ? Тэр ингээд айн гоё кинон дэр гарч байгаа шиг хөрөн болж байгаа шүү дээ тэнчээ. Бид нар кинон дэрэл тийм үздэг үстэ. А тэнгууд бүр олон жилийн өмнө одоо манай толгой байчууд чинь тэгж хурмалдгийл байсан байгаа байхгүй. А тэнгууд яг биднэртэй ойрлцоо амьдралдаа яг бидрийн үе зэндааны залуу яг тэр бор зөрхөөр өөрөө тэнд ингээд хурмлын гот айгуугой санагдаж байгаа байхгүй. Тэр ингээд тэд нар чинь ингээд гэмгүү нүгэлгүү те амар гоё ингээд өөрсдийнхөө олсон мөнгөөр өөрөө хурмаа ангууд бүх хүмүүс хараад амар гоё болж байгаа байхгүй. А тэнгууд тэрийг ингээл хараад баярлах сэтгэл байхгүй тэгээл баячуудтай адилхан юм шиг дээ бидний мэдхгүй аамар аамар хормоо зөндөл болдог үс тээ бөөнөрөөс нөгөө нэг юм ижлэгэн юу костюмтэй зург мургийн ингэж тавьснаа хажуудалт нь тэр нөгөө нэг юун дээр кино тоосон тэр нэг юм юм аа тийм нөгөө монгол хөдөлтэй зарг байс тээ тавьснаа эх орны хөтлөө юм хэлдгүү талбай дээр жагсаал болоход ирдгүүм байж ээж мэж ээж ингээд мингээд гэх кинон дээрээ эх орн байдмал тийх шиг тийх кинон дээрээ ч гэж өөр одоо намайг би одоо вьетнамд хэдэг одоо дараа жил мэлчихгүй хөрөнгө юу л одоо миний нөгөө нэг хүрэнсэгтэй подкастын зургийг доор битгүй шаахны тий Тэгвэл одоо нэг ийм юм гарч ичих юм бас энэ айгүй сайн уу маа найзууд чи одоо ингээд саяны хөрм ингээд тийм хөрм хийд юм уу гэл тэгж байгаа байхгүй тэгснэ А баяраг дуурайсан бол чинь гэдэг ч байгаа байхгүй. Дөөдөл биш бод хэлж байгаа. Хөрмийн оронд нь хийж байгаа хэдэн сая хэдэн мянган үнэ яах вэ? Бүгд нэг нэ дөрөө хашисна. Тэмпа ороол тэгэл ингээл. Тэгээ биш нэ. Жил яваа үсттэй. Гандаа ороол зайлсан. Хөрм охны хоёр хоёрын маршрут яг адилхан дээ биш та зайлгүй нөгөө талбай дээр очиод гандан дээр тэр гандан та ямар ацаа хийж байгаа юм тэр төсч байгаа. Охны хоёр хөрм хоёрын маршрут адилхан. Тэгээ зайсан гараа. Аашаа тий. А баяраг дуурайч гэж. Юмсэн ч үгүй. Гэрин тий. Тэнгүүтэл би тэгж хэлж байгаа байхгүй. Гүүг баяраг дөр ийм юм бодоод тийм гоё юм мэдрэхгүй үлдэн гэвэл хайрн шүү. Арай тэндүү хайрн. Түү Монголд хийхээс те тэнд хийх бол ингээд сэтгэл ханамжийн хувьд өөрөө авах кайфын хувьд бүр ингээд
хэдэн мянга дахин илүү гоё байна. Адаглаад одоо бол угаасаа ийм жишг тогтчихлоо, ийм босго тогтчихлоо. Одоо ингэ тэгэхээр ядаж анх хамгийн анх чинь баяраа бид хэлээ анх тэгэл тэрнийг хэлж юм жишг тогтчихсон. Хэдэн ийм ярихаа бодохгүй тий. Баяраг төдөө бүр төгсүүлээ хаваар нь тэгэ шайдснаас урдуур нь тэгэ шайдсан юм шиг. Тэгээ баярын дээр өөрөө бодоё биз дээ. Хэлж байгаа хүмүүс нь гоё л шүү дээ. Тэр яг жинхэнэ утгаар ингээд Тэнгэс далайн үзүүлнэ гэжээгээд хэлжсэн мэлжсэн гэдэг. Монгол хүн болгон тэр үгийг дотроо бодож ааш Тэнгэс далайн үзүүлнэ гэж аялуулна гэж хүсэл байга шүү дээ. Тэгээ хүн тэнд ингээд амар гоо ажиглаа бүтээж яхад өөрөө ч гэсэн тийм бодолтой үжиж зүгээр атаархал юм болол гэж бодож шүү дээ. Тэгээ чимээг атаархгүй те. Улаан цайн тэгэхэр биз дээ. Шараа байдг юм. Ер нь бол ингээд амар атаарч чаас хэдвээ. За баярлахгүй дүүрчээ. Илүү илүүтэй юм хуцлахгүй байж байгаа. Атаарчсаа сэдвээ дэмжээ шаачвал илүү амар байдаг байхгүй. Одоо эгийн гой бий атаарчч бол эгийн гой биш та. Би ч хамшиг болно гээд атаарчч бол амар байхгүй биш та. Үгүй гэхдээ тэр чи андаа ингэ суучихаа би юу ч харахгүй нэ. Ямар ч том юм уу биш та гэж байх гэж юу байд юм биш та гэж ингэ хэлэх юм бол болчих. Тэр коммент нэр Аастарын комментэн дэр юу юм бэ? Тэ? Яслахд би явмаар мапмаар гэд коммент бичсэн. Гэтэ энэ үн чи ингээ Монголд хор пропорцтой байна. Ийм болохч хэцүү шүү дээ. Энэ байгалийн өвөгдөл гэдэг чинь шал өөр байхгүй. Дөнгөд бас их буруу юм байна. Оо наад чи нөө бэлдэмлийн угаал гівчих болчтой. Тийм яа гүү тэгэл болохгүй. Нэр тийм хэрэггүй юм шиг амирх байна. Бүр яг хажууд байвал ингээ унгаамаар байхгүй даач хажууд. Өглөн гаруй. Тэрэний юу юм уу өдр гэдэг. Тэрэний юу юм. За тариа хэл. Наадх нь чи боон босго босго ч гэсэн. Нэг юм ойлголт байгаа юм. Мань яг тариаг эсэргүүцдэг ч яг ингэдэг нэг үйл ашигладаг зүйл. Гэхдээ тариа хэлсэн энгийн үнээс илүү бэлтгэл хийх хэрэгтэй байдаг тий. Тэгэхээр хит дахин илүү байж тийм болж байгаа болохоос биш зүгээр тариа хэл гэж хэвчээд гоё болоод байгаа юм биш байхгүй. Муухайгаар ярил тэр тэнийг бичдэг гарууд баг худлаа юм хэлээд хорлолч хорлцмор байхгүй. Зүгээр тариулаад хийхт гэд хэлхий тэгээд шууд хилэн зад үсрээ үхнээс тээ. Оо энэ тариаг ингээл тариулаад юу хэвч байгаа байх болчихно доо гээл. Энгийн хүнөөс бараг ингээл тав дахин илүү хийжтэй тээ. Хилэн зарж юм. Хитлээ хийж тийм байна шүү. Яг ингээл зүрх угаасаа яг ингээд чи юу яаж байгаа шүү. Толж байгаа шүү тачаалн тээ. Тачаалдаар ингээд тулаал яг зүрх угаасаа яг завс. Яг миний зүрх бараг надтай ярьж байгаа юм чи. Угаасаа бүх тамирчид угаасаа л яг тийм л эрчмийг авч байгаа. Чи зогсох уу би зогсох уу гэдэг тийм зүрх бүр ингээд хэлчих юм чи. Йоо ингээл зүрх бүр яг зогсох бүр ингээд энэс цаашаа ингээд бүр ингээд энэ цааш чинь ингээд бүр яг тийм өндөр хэмжээний ачаалал авч байгаа шүү дээ. Тэнцэнд бэлтгэж чи тэгэд одоо энэ үлдсэн усын тариа тарихаар тэгдэг гэж бодчих. Амар мушгинтхай тийм амар мушгин. Тийм хэмжээний тийм ачаалал авч ийж угаасаа яг тэр тийм хэмжээний бэлтгэл хийгээ тийм болсон юм чи би тэрнээс илүү тийм хэмжээний бэлтгэл хийх ёстой. Тэ тэгэхгүй бол тэд хонгийн дараа би тайсны ард тайсан дээр ингээд өнгөө шахаж зогсох гонтол би яг тэрх ёстой гэж гэдэг үгнээс тийм хэмжээний бэлтгэл хийжээч тэгжээч тэр тариамаар энэ чи үрд үнэн ингэж цэцгэл дэлбэлж гарна өхөөс зүгээр тариа л гоё олчдаг бол тэгэлц нөөс так. Умаар дүүрэн л эдрэг хэрэгтэй өмөрсөр байгаа дуусах нь. Тэр коммент нь өмнө чи нэг орсон бас нэг юу ярьсан штэ нэг. За тариа зүв буруугийн тухай. Тэр чи бүгд чи нэг жоохон өөргөө дарж нэг урдан тогт нэг хэсэг орсон штэ. Нилээ олон жилийн өмнө штэ. Бүгдийн тухай орчдаг. Өөргөө дарж урдан тогт орсон штэ. Хоёр гурван штэ дуугар. Өөрөөр байхаа болцсон байхгүй юу? Тэгсэн чи доор нь одоо сүүл рүүгээ нөө нэг за зарим нь бол зөвөр бичиж байгаа. Эгэн манд гэхдээ айгүй мачуур болчихжээ. Яриан барин айгүй гоё болчихжээ. Яг гадна төршгөө ийм болчихор гоё юм аа юм аа гэд бас юмнууд байгаа. Түнгүү зарим нь тэник пистач яа сухантай юм ярих гэж шааж байна гэж тэгж байгаа. Ядраа тэр шээ. Тим комментс айгүй хөө байхгүй юу? Яг үндэ тедр өөртөө бүр тэнэг байхгүй. Тэник хүн ингэж амьдраа хүн бие ийм болохгүй яг тэник хүн оюуны хомсдолтой хүн. Би бүр амар нээлттэй нөх уучлаа. Одоо сизон 10 ярьлаа шүү дээ. Багаад тийм сэтгэл нарав болчих ингээд. Нинлээ дээр үеийн дугаар дээр одоо энэ тариа мариач одоо нэг шиг юм ойлголттой болоогүй ус үйлдэ. Эг нэг ярьчихгүй тарианы тухай бөхчүү шаалгад юм алгад. Тэгээд ярьсан чинь нөгөө тэнэг пистанууд нь хөвлөн могор лиц өвчсөн. Тэгээд дараа нь тэр залуугаас асуу хин хийлгэснийг асууж чинь тэр чад амар том цолтой юм штэ. Гончигдам билүү? Гончигдам тэгээд. Тэгээд одоо ингээд харахаар штэ тэг хүн бөхчүүч ялгаагүй зүгээр тариагүйгээр тийм бийтэй болох боломжгүй байхгүй. Бүгд хэрглэж байгаа зүгээр. Наадмын өмнө хороо гаргаж чадсан чадаагүй л гэж хоёр ангилна. Бусдаар энгийн хүн тариагүйгээр тэр уурга бэлтмэлгүйгээр тийм бийтэй байх боломж байхгүй. Буу цоошоор хэдэд өчний бэлтгэл хийгээдсэн ч тийм боломж байхгүй байхгүй. Одоо зүгээр миний бодлоор үндэсний бүхийг одоо энэ сумаа момшиг чөлөөлчих хэрэгтэй байхгүй. Допинг авдаггүй. Тэр чинь угаасаа л ингээ энтертайнмент шоу үзүүлбэр болоод байгаа шүү дээ. Тийм бүр илүү хаалт болж алхах нь үү. Америк мэрэгжлийн үйлчлэл шиг те.
Яг ингээ бүр амар гоё би цогцтой тийм хүмүүс гарч шоу үзүүлдэг баймар аахгүй. WWE ч Америкийн үндэсний бүх хэмжээнд яригддгийм. Яагаад тийм болох ёстой вэ гэхээр Монгол хүчин жингийн зүрх аахгүй зү. 60 кг-тай баачка гарч ирээ 120-тойгоо барилддаг аахгүй 140-тойгоо барилддаг аахгүй. Тийм байхад тэр хүмүүс допинг хэрэглэхгүйгээр 60 кг-тай баачка жижигэн биетэй баачка тэрийг давах боломжгүй. Одоо энийг үзэхээр зүв бурууг нь аа тийм ийм та нар зүв ярьж ин буруу ярьж ингээ комент өчих чадваргүй хүмүүс бүх үздэг хүмүүс тийм амар их үзэн ялна. Та нар бүхтэй хайртай бол өөрсдөө хантаа бол. Одоо тэгэнгүүт нэг юм юу яах нэг юм байгаа л та. Допингийг ингээд юу яах? Буруу шахах нэг юм байгаа л та. Тэр нь болохоор юу гэх тэнгүүт. Наа чи ингээд Монгол хүний генийг юу яаж өргүүдл үүсгэж мүүсгэж ине тэр ингээд тэ наа чи хортой болохоор нь дэлхийн ингээд холбоо ингээд хорцсон байгаа юм байгаа ингээд л тэ. Тийм ярьж байгаа хөөхгүй. Гэтэ тэр нь бол гэтэ юу шүү дээ тэ. Яг нэр ингэ нэг байх хэрэгтэй тийм. Стероид хэрэглээд заяа. Допинг хэрэглээд яг өмнөд өнөдр ухцсан хүн гэдэг байгаа шүү дээ. Ухцсан хүн гэдэг байхгүй байхгүй. Аа. Зүгээр л яг допинг хэтрүүлж хэрэглээд заяа. Оо их шахах юм бол бүр амар шахах юм байна гэж хэтрүүлж хэрэглэж хагаад өөрийнхөө тестостерониг бүр дарангууллаад бүр ингэ өөрөөс тест ялгахгүй шүү дээ. Төмсгнөөс өрийн шиг ингэ одоо ялгахгүй шүү. Тийм болтлоо шахаад ус нь ингэ халтраад ингэ бүр ингэ карьерийнхаа төлөө ингэ золиос гаргацсан тийм хүмүүс байгаа шүү. Тийм хүмүүсээр нөгөө нэг юм жишээ гаргаад тэнгүү тэгж тэгтлээ шаацсан тийм хэрэглээ өндөр хэрэглээ нь Монголд байхгүй тэгээд хэрэглэсэн хүн Монголд байхгүй байхгүй юу тэнгүүт тэнчээ байгаа дэлхий дээр хичнээн жилийн өмнө ингэж нэг гарч ирсэн нэг тийм сайд эффект юм хэцүү одоо кейсүүдэр одоо нөгөө нэг үнэхээр яг тариад тариад явахгүй байгаа бастакууд нь шууд нөгөө нэг тариад жоохон амсуулаад амар шааж байгаа хүмүүсээ гэн байгаа шүү дэр чинь Ген бол амар чухал. Ген хэлдэг байхгүй. Ер нь ген мэдэхгүй байгаа маа уншиж хэлдэг юм шиг. Ген бол гэхдээ яалчгүй нэр ингэж чухал. Тэр чинь ингээл та нарыг дэрэг та нарыг хараад байж байгаа юм шиг байхгүй шүү. Гентэй үжиж тэр чинь маш их байхгүй. Тийм чи тариа хийлгээд эдээ бэрэндээ баригдаад бүр бүдүүн тэнийг болцсон ген зөндөө зөндөө байгаа шүү. Тийм тэр бас тийм ахнаар ингэж байхгүй. Допинг мопинг одоо энэ стероид энтриг ингээд өгөөсөлдөг амар ахнаар байгаа шүү. Одоо энэ жинхэнэ монгол ахнаар. Яг үнийг хэлээд энэ нөх ингэж тийм яриад ахаач тийм сэдв биш байхгүй. А зүгээр тийм хүмүүс шүү дээ. Өөртөө яадаг шүү. Чонын цус бугуй чим юм шууд алангуудаа шууд бийддэг биш танаар байхгүй. Ялгаа байхгүй шүү дээ. Ямар ч ялгаа бүр тэр нь илүү ортой. Бугуй чим гэдэг чинь яг л зүгээр нэг гормон л байж байгаа байхгүй. Тэр чинь яг ингээд эмчилгээний шинж тухайн үндэслэлтэйгээр хийцэн юмыг л бид хэрэгжүүлж байгаа. Эрт тестостерин ялгардаг юм ялгарж байгаа амтны төмсгийг тэр чигээр нь жаа. Түүхээр нь шааж байгаа байхгүй. Баахан ингээд амтны үрийн шингэн эрт тестостероныг чинь ингээд идэж. Яг нөгөө нэг хай бол чи эр биш эмийн алчих юм бол өө биш да эм байсан байна. За гэхдээ дахиад явчих. Бактеритэй юм шааж байгаа шүү дээ тэр. Тэгэхээр ер нь ингээд жоохон бодчихл хэрэгтэй байна. Жоохон бодход л ер нь очир нь алдчихжээ шүү дээ. Одоо тэнгууд бид уцаатай гэж хэлж байна. Үгүй яа чи чон алд үзнө үү? Зам гэж хэлчих юм аа. Тэгээ нэрээ ёо. Чи чамд үзээ юу бид таам нэгэл хэл нэрээ. Би энэ жил та бодсон юм аа шууд хэлдэг бистэ болчих байгаа шүү. Фэйсбүүкийн ихтэй тест авмаар авах гэв нэг айку энэ три тест бөглүүлж ийж фэйсбүүкийн ордын ирэх нэмэр авах гэв. Айку. Бизнес нэрээ юу гэв фэйсбүүкийг хязгаарлан сошиал юу яа нэг хүн нэг аккаунттай байна мэ гэдэг нэг юм яриад явагдацтэй. Тэр хэн халамдгүй шүү. Тэгсэн чи тэрийн нөгөө Марк Цукербергийн их нэртэйг хаал хийж байгаа юугаар мим хийсэн тий. Ханаа мэдс нөгсч өө гэсэн чи. Монголчууд Facebook-ийг яадаг нь гэсэн чи. Тий. Одоо тэгээд бас нөгөө бас нэг юм бивэл хандлтын асуудал сайн нилээ явлаа шүү дээ. Он гараад. Тий. Олон дагагч хиймлэр үсгэдэг гэдэгэд тий. Тий, темирхүү юм зөндөө байдаг л та. Би тэрийг харж ирсэн. Тийм хүүхдүүд агиих үйлчлэгөө үзүүлдэг хүүхдүүд агиих гараад ирсэн байна. Бас тэр нэг цорхог ашиглал 15 дагач нэмхүү гээл 15,000 ч нэг тэгэхэр нь би манай нэг битэри нэг сайн найцэд гэхгүй тэрийг би тэр хүүхдийг гинт бодоод ашиглаад газ бүр гээд 5,000 болгоч игээд тэгсэн чи бүр гээд нөгөө цаймар ёс өө энэ юу болоод битэр бинэ сүйлж аамуу те пп яваад гэсэн аахгүй маа тэр найз утлаар уруулаа уухгүй юу нэгдүгээрт инстаграм дээр тийм идэвхтэй биш цай хоёрдугаарт ерөөсөө попुलर хүн угаасаа биш аахгүй найзууд дундаа бол попुलर тийм алдартай хүн биш аахгүй тэгээд нэг 2000 дагагчтай байжсэн чи очирлал эхлээд 10,000 болгоно гэдэг ихгүй аахгүй бид уурсахдаа байжсэн чи тэгэхээр би чадахгүй яаж хараа
10 үүтэй ингээ бидгсэн байхгүй. Аа сарынхуу юм уу? Тэ сарынхуу. Тэр нь. Тэ нэрийн насараа үргэ юм. Тэр за 5000 хөргөн гэдэг чи би чадахгүй гэсэн байхгүй. Оноос өмнө гэдэг чи тэгсэн чи очирд би үргэн гэдэг байхгүй. Тэр читгийн хэдэн рил шаагаал тэгэл шууд 20 каш тэ. Тэгээ битээр ингээ юугаар барьлаа. Сая төгрөгөөр барьсан. Тэгсэн чи манай сарынхуугийн дагч 2000-аас 6000 руу нэг шөнийн дотор шаардлаа. Миний дэс дис сайт үргэ авахгүй бүтлэгш. Тэгээд дис таамда ди органик биш бол юугаар тооцдээ гэж цааца мань өгнө өгч. Одоо ийм жишээ авахгүй юу? Энийг яагаад ярьсан бэ гэвэл одоо тэр 800 мянган дагагч байна уу 500 мянган дагагч байна уу? Монголын нөхцөл бас айгүй хэцүү байхгүй юу? Хэцүү. За шүү дээ. Ука гэдэг хүнийг ойлгож болж байна. Болт гэдэг хүнийг ойлгож болж байна, тэ? Заавал тий. Тэнгүүд годуудыг бол ойлгож байна. Годуудыг нэг тоотой хитэн үнийг ойлгож болно. Инхээ од дүүг бол одоо 800 мянган дагагчтай байвал гайхгүй. Гайхгүй шүү дээ. Тийм биз дээ. Хоёр төв шүү дээ. Тий, чи олон улсын том мега стаар, том тамирчин үг. Улам дэмжээ шеэрлэнэс дээ энэ ч одоо. Ер нь фантастик хийдэг ш гайхгүй шүү дээ. Тийм. Гэтэл яг хөө эн чин гэхдээ нэг одоо тэнгүүд атаарах чинь гэдэг яриа байна. Тий, атаар. Аа, энэ атаарах нь шалтгаансан гэдэг. Тий. Гэтэл эн чи нэг юм хуурамчаар тэгэл өөртөө ахаалт хүнийг хураалга байхгүй. Бидний тийг хураална шүү дээ. Тийм биз дээ. Одоо жишээ нь одоо энэ дого хүмүүс бид нар чинь бол тийм бүр аимшигтай од байх ёстой хүмүүс угаасаа бид нар биш шүү дээ. Тэ? За хөтлөгч хийдэг хүмүүс гэхэд зүгээр Монголын юм Улаанбаатарын хөтлөгчнөр одоо 800 мянга байх ямарч боломжгүй байхгүй. Одоо 100 мянга хүрэхэд хүртэл хэцүү шүү дээ. Ер нь бол Тэнгүүстэй хэцүү. Тэнгүүтэй наадхан дээр ч нэг хариулт хэлсэн байлээ. Монголчууд зөвхөн Instagram ашигладаггүй шүү дээ. Тэрийг мэднэ гэдэг тийм хариулт байлээ шүү. Гадаад байгаа юм уу тий? Бот шаагаад байхгүй юм. Олон улсын од болсон байгаа юм уу бүр. Энэ хүн одоо хөртлөө ойлгоогүй байна. Тэр нөө гадаад гоогүй харин тий бот таагаад байгаа юм. Харин тий тэгж засч хэлээ. Тий тэгж байгаа мэл тий. Аа тийм үхээ хээ за за тэгсэн байлгүй дээ тий. Юу шууд хэрэгтэй энэ яриаг бол яг хуу нэг дүгнэлт нь бол яг хуу нөгөө талаар маркетингийн хүмүүс янз бүрийн би нэг бас юм хуурж байгаа юм байхгүй тэрийгэ зүгээр шалгачихад л болоо шүү дээ. Шалгаал болоо. Тэр хүн нь өөрөө шалгуулаад болоо гэдэг. Яг сонголоос өмнө бас юмнуудаа бэлдэж ин л да тий. Одоо инсайт бүх юм нээлттэй шүү дээ. Шалгадаг юмнууд. Тэгээ би одоо Санжаа Габи хин бэдэм бид нар одоо бүгдээрээ шалгуулгад бол Антидон бүсэлсэн анх тийм нэртэй байж байгаа тийм нэртэй байсан. Зовоод ахын бол байхгүй байхгүй. Тэгээ миний Instagram-ыг үзсэн 12 оноос хойш нээсэн мүлгсээр байгаа 70,000 хүрсэн юм бол байж л байгаа. Бүгд нэрээ. Тэ? Минийх шалгах шаардлагагүйгээс цөөхөө. Хидүү. Таатан байна. Түү бис. Хамсчаа ураа юм. Нэртэй. Минийх 3,000 нэг 5,000 болгоод өгөөч. Манайш ингэж үгүй. Энд доор гарч байгаа байх. Тэ? 20 каш юм. 1,000 болчих. Тэгээ тэнгууд зүгээр яах вэ? Тэр хүн гэхдээ магадгүй үнэн байж магадгүй л дээ. Ийм л хэрэгэл хоц шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ магадгүй үнэн байж магадгүй л хэвхэ. Тэг. Сая нөө Насамити уулзалт гээд ман чи нөө Насамити мембер болсон шүү дээ. Нас дэйлигийн Насамит гэдэг төсөл байгаа даа байхгүй. Нөө нэг олон улсын ингээ инфлюенсерүүдийг таа чим бол аялал жуулчлалын хүн учраас олон улсын инфлюенсерүүдийн юм лист байд юм. Тэгээд тэндээс одоо жишээлбэл сая Монголд нэг хідэн хүмүүс ирлээ шүү дээ. Нэг хөрх нэг 10 сая 9 сая 7 сая даагчтай гэдэг хүмүүс ирж байна. Тэнгүүд тэдрийг ингээ хараад ангууд. Надад ч гэсэндээ одоо жишээлбэл гадаад очоод юу ах тийм явах инфлюенсерээр явах их байгаа аахгүй одоо би одоо мембер болчихсон гэдэг чинь. Э тийм амар гоё тийм сүлжээ байт юм бэ. Тэгсэн чи гарууд яадаг гэхэлэр бүх сошиалуудынхаа тоог нэмж хэлдэг юм байна. Одоо тэр 10 сая гэж байгаа шүү дээ. Үн чи 10 сая юм байна шүү дээ. Ингээ оронгууд инстаграмд оронгууд нэг 800 мянган хүн дагдаг хүн байгаа байхгүй юу. Тэгээ яг амар л да. Тэнгүүд одоо тэр Facebook, Instagram, одоо Twitter, TikTok, YouTube зэрэг бүгдийн нэмд юм байна. Тэгээ нэмээд нэгцэн дүнгээр хэлдэг юм байна. Тэр дагагчдын тоо нэг давтагдах ямар ч хамаагүй. Бид дгүй л 20 мянган хүнд нөлөөлж лээ. Нийлээ. TikTok-о хийхэ болцсон шүү дээ. Дайрлцанаас ууш. TikTok цугасаа тэгээд reels гарч ирснээрс ууш манусын хүрээлэлд бол тэгээд арчигдчихсан шүү. Хүүхдүүд үзэж байгаа шүү. TikTok гэдгсэн чинь нэг ахгүй санд орчихлоо. Эхнэр нь Facebook, Instagram, WeChat дээрээ л шалгад юм байл л да. TikTok-ыг шатдаг гэдэг чинь мэддэггүй шээ. Тэр утсаар нь хүүхдэн л орж бичлэг үздэг гэж бодсон.
Тэрүүгээр нь чинь амар шатаг байгаа. Та хүмүүс гэдэг амар амар платформ ус хэрэгэлдэм л ч гэдэг юу юу ч юм уу та миний мэдээ. Одоо айгүй их их юм гараад ирцэн байна уу тий. Тэр нөх хоорондоо уулзаа шаалцаад идэх чи юу лээ юм шиг. Тий. А тийм юм мэдээд шээс. Намаа гэсэн чи тэнд ингээд охин хүн томтой яваад юм шаад байхгүй маань. Олон дэлэн дээр би байгаа байхгүй. Юу солироод байгаа юм бэ? Би бүр ингээд татаачгүй л үзээ. App Store үзүүлж байгаа байхгүй. Би нэг search дээр нэг ингээд чинь. Чиний зурагтай хүн тэргүүр өстэй. Завхаарч өгч юм. Тий, тийм бас байхгүй. Аккаунт нэг л тэгж хайхгүй л бол. Сайн нөгөө нэг ковид орчин бодоо олгодог ах чи юу лээ. Тэ? За яг учрах нэг нь учрдаг л баг. Тэг чин одоо сая ярьдаг жишгээр өөр хүний зураг тавиад хүнийг хуураад уулзах. Надгүй гэмт хэрэг гарахтэй. Уулцсан байгаа хөөх. Тийм. Тийм юм айгүй их багхгүй юу. Одоо жишээ тендер миндер тий ингээл зүгээр хүссэн хүнийхээ зургийг тавиад уулцчих байгаа хөөх. Тийм одоо энэ нэг аюултай юм гарч болно шүү. Аккаунт алдаад байгаа шүү дээ. Тэр чинь бодвол манайхаа энэ тентгийн Wi-Fi-аар битээ хамаагүй ороорой. Бас нөгөө линкүүд дээр дарж ороод байгаа шүү дээ. Санжоо манжоо дарж ороод байгаа шүү дээ. Тийм. Тэр мэр чи яг. Янз бүрийн Wi-Fi-ууд чинь хамгийн аккаунтаа бай бай л гэж хаалт юм биш шүү дээ. Яг нөгөө нэг юм юу хийхгүй бол тийм одоо нэг хэсэг тэр нэг өөрийнхөө царайг эмхтэй хүн болгож харж мараа л яадсан шүү дээ. Тэд нар ч их гэсэн юм. Намайг тэгдэг шээдсэн би нэг ч удаа тэгж үзэг багт чинь. Өглөө тэг шээдсэн аа. Өөрийнхөө зургийг эмхтэй хүн болгож үзчих ингээд сонирхож үзэж байгаа хүн болоод ямар юм байдаг тийм кейс эдлдэй байдсан шүү дээ. Магнаа. Тэг шээдсэн аа. Би харин чаг нэг харж ирсэн юм. Тэр хүн болгох нэг гээд юм шүү. Энэ сүйд та. Чиний бэлгийн чиг хандлага өөрчлөгдсөн юм уу гэж. Нөө нэг хайрт эн пистачи бүрст барьцаалдж байна пистаа гэж бодож байгаа. Габи давка маний чинь нэг нэвтрүүлэг хийдэг чи хэдэн жилийн өмнө лээ. Акстера. Нөгөө нэг будаа агшагч харуулдаг чи. 19 оны нэг сард. Ари будаа агшагч круу гэдэг шүү дээ. Магна нэмэгт. 20 оны нэг сард. За тэр бол тэр зүйл одоо будаа агшагч магшагч гэе бид нар одоо тэр үед ярьжсэн тэр зүйл маань бол ерөнхийдөө боддоор бол уучраа болоод энэ хүмүүс маань бодит байдал дээр бол одоо ганц би биш болсон шүү дээ. Ойд ингэж голчилж зардж байна. Будаа агшагч за юу ч мэдэхгүй. Ингиж габи бэлгийн амьдралыг амар сарниулах гэж чи. Одоо манай найз ус буцлагдаг болсон. Араа одоо итэрэ. Одоо тавааны үнэтэй болсон. Өөрөө ч заадаг хатаа. Будаа агшагч гиснээс нэг PC-ний залгуур гэдэг чинь процессорчны залгуур гэдэг чинь тэр залгуур яа будаа агшагчны залгуур гэдэг юм бол тийм шүү дээ. Гой гой хэллэгтэй шаардлагатай. Будаа агшагчны залгуур нь компьютер залгуурсан гэсэн. Па нөө жихиг памперс гэдэг чинь жихиг памперс гэдэг чинь гой шааж байгаа шүү дээ. Яг гой таардаг тийм яг гой. Будаа агшагчны залгуур нь PC-г асаа гэдэг шүү дээ. Үнэ яг тийгдэг шүү. Будаа агшагчны залгуур. Жохон баг чи нөгөө нэг юу гэн аваа явчихдаг гэсэн хэрэг. Компьютер тоглолт. Тэрийг үтэн зөрүүл. Будаа агшагчны залгуур яваа. Бая цаа Вьетнамд очиод тэдний нөгөө нэг юм шаар гэдэг юм байдаг шүү дээ тий. Вьетнамын. Тий, нөгөө баарнд нь байдаг. Тий. Тэ нэг юм тодорхой хэмжээнд мансуур болдог. Оо бас тэрийг ингээд сорж морцсон байж ч юм аа цуг явж байгаа залуу. Тэр одоо бодоход амар үнэн л юм ярьсан байхгүй. Ирмүн гэдэг аах. Ирмүнэ. Юу бодож юмс ч мань чин өөрөө бодож байгаа юм ийг л бодож юм шиад. Гар бол гэхдээ яг үнэхээр гоё л хэлсэн байгаа. Тэр клабд нэрээ нэг шаар өгөөд өгдөг тий. Тий. Тэр яг нь зүгээр л хүчил төрөгч шишаа шиг л юм уу тий. Хүчил төрөгч чинь гэхдээ тэгж яадаг юм биш үү? Тэгээ мэдээ алдаа л гэж та. Макрол гэм юм тий. Гэтэ та нар тэр нь бол яг бас нөгөө ингээд амруугаа шаар азуу шаар хийгээл нэг шүү. А тийм хаалын юм тий. Тэр чинь ч гэсэн бас чалгуурч ингээд сон болгох юм тийм үү? Азуутын тий. Айгу олныг хийгээд яриад хар сүлд 7 иргэдэг шүү. Би шаар шаарны хий амандаа шааж байгаа яриг утгыг габ шиг ярэ шаачдаг те. За чийч гисэн. Үнэ? Өчигдөр маа жийг. За зори биста яриад стори хийдэг байхгүй. Тэгсэн чинь яг надтай адилхан ярьдаг шээ. Хүмүүс доор нэрсэн. Чамтай ямар адилхан ярьдаг стаа гэж. Зори манаар адилхан үхэн цаадаа те шээ. Үхэн цаадаа. Үхэн цаадаа гэсэн. Дооч уу. Ийм шаар гараа байж шээ. Энд ихтэй юу нэг нарийн фалатай хүмүүс явах шиг тий бүгд ээ. Энэ л хамгийн бүдүүн нартай. Үгүй. Би бас. Ер нь ихтэй хүч чадлын буюу спортын хүмүүс ер нь алийнхаа олоотой байх нь илбэг байдаг. Боксчд ялангуяа дандаа нарийнхаа олоо. Гайхаад тий. Бүхэн үе яах магтай. Илүү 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 л гэж шаарддаг ш тий. Анх ч одоо амраа ахыч нь дүнгийн нөгөө нэг
Монголдо буцаж ирээл киноны тоглосон чи ой ярьслаг өгөөл гэсэн чи ийм ологтой байсан юм уу гэж гайхаад идэв хүмүүс. Гэж ярэ. Тэгээ одоо тэнгууд сак иршүүд амар хоолоо. Тийм шүү дээ. Гоо цэрэн болдохын хоолоо шүү дээ. Амар тийм. Тэр цэрэн болдох ерөөсө хүчтэй хүн биш гэсэн үг. Цэрэн болдохын хоолоо. Тэр сүүл тэр инх эрдний хоолоо ямар амар гоё юм бэ тий. Ой шиг тэр нэг гот айлн дээр орсон. Ямар гоё дууссан. Ямар нөгөө англи хэл мэддэггүй юу? Оошас. Өнөөдөр ч ингэ бол тийм пост арлаа. Англи хэл мэдэхгүй ч гэсэн одоо хүн мэддэг байна уу? Мэдэхгүй байна уу? Хин тамаа байна аа ер нь тий эсвэл. Гэхдээ тэр чинь нэг яаж хийж байгаа л муу л нь. Яг яривал бас нэг хэрэглээний англилтэй л хүн байгаа байлгүй дээ. Байгаа шүү дээ. Тэр чинь official юм дээр заавал орчуулж хэрэглэсэн том нэвтрүүлгийн зохиол учраас бас тэгээд оруулсан ч юм уу. Яа дэж дууж байгаа дууга болоо. Яг годмон гараад гар өлөрөө чамаагүй шаашлаа шүү дээ. Үгүй ээ. Ер нь бол нэг хэрэглээний нэг хитүүгэл байгаа шүү дээ. Ойлгочих жоо. Тэрс дуулж ийн гэдэг чинь тэгээл хангалттай тэр бичиж байгаа. Тэгээд дууны дуулж байгаа хэл уулах муулах нь амар гоё л үү чи тээ. Тэгээд бүр амар дуудлаг байхгүй гоо. Байхгүй шүү дээ. Америкийг одоо айлтгаж. Чи харбин сурж ирсэн тээ. Харбины хитүүд англи хэлбэр таг уу? Гайгүй. Гэтэ ер нь бол бусад орнд улстайгаа хоттойгоо харьцуул бол бас тийм байгаа баг. Манчестер сайн нөө Хайнанд очиод ирээд Хайнанд очиод хэлөө өгөх шагаад. Нэг нэг зүгээр халиов штэ. Уу халиов яриач тийм шээ. Халиов гээлгүүд шууд хятад хордоо нэг нэг. Ингээш бас тийм ус байж шүү. Харбиныхоо орс хэл айгүй их мэднэ. Орс үл хэл. Орс үл. Ер нь алтай хятад нэг өөр хэл мэдээд чи яах тээ. Бостууд нь хятад хэл мэдсэн дээ штэ. Тий яг үн тийм штэ тий. Бостууд нь хятад хэл мэдсэн дээ штэ тий. Одоо яг энэ хэсгийг таслаа шаарчих байха та баг. Ашгүй тэгээс л та тийм. Та хөгч байгаа мэдээч хийс та. Хөгчтэйг үгүй ядсан залрууд нь. Өөртөө яа гэж. Яа гэж хийж. Хамгийн сайн хүмүүс хятад байх шүү. Хятад хилээ халаа бандаадгүй болох л залрууд шүү. Нээ. Одоо тэгэл тэр сүулт бас зарим юмэг арай амар яаж ийна. Ус төржилж ийна. Тэр нөгөө сая би ярьсан шүү. Нөгөө нэг хил дээр нөгөө нэг тэгэх гэж байна гэд тээ. Тэгсэн чинь хөөрхөн энэ хүүхнүүд нэг хүний комент байсан юм а би тэрийг одоо уншина гэвэл олдохгүй л хэлтэй. Тэр комент бүр амар мангар хүн хаахад орсон. Тэсн тэр хүний комент нь юм багахгүй. Монгол хүүхнүүд нөө улс төрийн бодлого модлого одоо буруугаас олж бүгд нөхрөөсөө салж ингээ ганц би болол ганцын найманд явсаар хагаад ар гэрээ тэжээх гэд ийм болцсон багахгүй юу. Энэ одоо улс төрийн л буруу гэшаа тий. Э? Юу гэсэн үг? Тэгээд бас сонь шааж шүү дээ. Бас тэгтээ сонь үзэг үзэлтэй. Одоо ер нь бол та нар нэр уст төрхөн нэр нэг нь одоо их часан 8 шааж төрөнд байдлаа уцаа шүү дээ. Тэгээ гардуулаа. Үгүй тийм юм үнцэг байгаа байхгүй юу? Тийм. Хүн аахгүй ганц эрээн Улаанбаатар хоёрыг холбосон хөл байхгүй юу? Ашин шаг дээр хүртэл идэх гэсэн тээ. Эрийн гэсэн чиний нөгөө гэр бүл салалтсан бол тэгэл нэг л баг нэг л шалтгаан байх шээ. Аим шас шүү дээ. Одоо эн чин бүр хитрхийн ингээд өнцөг болгоо өнцөг зүсцээ тий. Би ирээ явна. Шхи яол үзэж харах юмтай сатаарах юм тий. Аа салт бол. Тий. Бүр Монгол бүр гаргаад. Хүүхдүүд за sorry sorry. Хүүхдүүд жишээлбэл одоо ингээд бидний хизээч сонсож байгаагүй Зимбабве нэг болонд байгаа хүний дуу YouTube-ээр сонсоод шүтч болж байгаа хөх. Яг тэрнтэй адилхан хүмүүсийн үзэж харах юм годомжинд гараал мангар их байна. Тэгэл тэрэнд чинь ингээд сатараад хоёр хүн нэг дөрван хана дунд амьрна гэдэг чинь одоогийн нөхцөлд бол айгүй хэцүү зүйл байхгүй амар том челленж заа. Өвөө эмээ олтлоо хамт амьрна гэдэг бол ер нь боломжгүй зүйл болсон. Бүр энийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. А зөвхөн тэрийг хүлэн зөвшөөрчөөд за хамтдаа яаж удаан амьдрах юм бэ гэдгээ тооцоолж үзэх юм бол боломжтой болохоос иш тэр одоо энэ амар өргөө удам юм үзэж харах юмтай нөхцөл. Ер нь анхны зохиож байгаа анхны хамтын амьдрал ер нь тэгэл нордог шүү. Нордог шүү. Угаасаа л бүгд цална гэдэг чинь үнэн байхгүй юу? Одоо ялангуяа тийм даав ээжүүд яа дөөний гэдэг юм чинь амьдрэл байсан гэхээр одооний гэдэг чинь тийм байхгүй. Үзэж харах юм их байхгүй. Тийм. Тийм. Аав ээжүүд яа гэх байсан гэхээр төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засагтай өглөө ажилдаа гараад ороо ирдэг, гэртээ ирээд унтчаад маргааш нь ажилдаа явдаг. Яг л ийм голдрлоор явж исэн болохоор болоод исэн. Тэр нь болж ирэх болоод. Бас ийм тэгэж яриад байдсан шүү. Одоо мал аав авч ирж ийлээ. Тэр үедээ ерөөсө анаах гэсэн шүү дээ. Одоо бидний үчид утас мутас байхгүй шүү дээ. Өглөө гараад митэхгүй. Хайц юм. Тийм хайц юм. Тэгэл орой ирнэ тий. Тэрнээс гадна амар гоё эмхтэйг аваа суучих гэж бодлоо.
тэр эмхтэйг аваа суучхад тэр чинь тэр эмхтэй чинь бол ерөнхийдөө ингээд энэ тэндээс намайг юм олон хүн одооных шиг ингэж бичихгүй шүү дээ. Аа. Тэ? Үсрээл дарга нь билгийн дарга. Харин тий. Тийм учраас тэгэл яг тэрүүгээрэл тэгэл дуустал хэлсэн байна. Тэ? Яг. Одоо ч хэцүү шүү дээ. Одоо бид нэр за бүх сагууд явалдаан байсан. За явалдлаа минь ч мэдхгүй тий. Хин ч мэдхгүй. Баригдахгүй байхгүй юу? Одоо тэр бүгд баригдсан шүү дээ. Габи. Одоо ингээл габиг харалт билээх нь тий. Зүгээр ямар ч танихгүй биз дээ историаны ард нэг өөр хүн төмсөлдсөн шээж байхгүй юу? Тэр жишээ. Гамбатар биш, гам банзал болсон баг. Нэр нь өртлөө. Хоб болохгүй, хоб болохгүй. Гэхдээ габи найзхан гоё байгаа байхгүй юу? Өнгөрсөндөө найрлж байгаа байхгүй юу? Ямар заа. Андуу тэг хүн болгон толгонд нь өнгөрсөндөө найрлсан нэг басан. Өөр боломж байхгүй. Хэрвээ хайр гэж байхгүй болохгүй бол бүгдээрээ л өнгөрсөндөө найрлна өөр юм байна. Одоо мангар ховн дуртай нэг юм өрвисэн гар энэ доор бас коммент бичиж байгаа шүү дээ. Амар ховч амьдрал нь ховгар. Мустакот хов яриад хийхэн байдгүй мө? Ер нь хийхэн байдгүй мө? Өөрөө бүр хамгийн хорвогийн хийхэмгүй бүр улны гар гэдэг наац юм. Ажилгүй өстаа те. Та нар одоо ажилгүй мө үгүй шаагаад? Манийг нэг одоо холтол ажил олж хийгээч гэж шаад шүү дээ. Ажил дарагдаа өгөх гэж байгаа ч те. Би ер нь ажил хийдгүй юм шиг байна. Тэгээ ажил олж хийгээч. Баян биш тавстай үгцсэн байх. Өчтөр ахыхаа төрсөд төрлөр ирсэн чи энэ төр нэг найз нь тэг шаа тий. Одоо чи зам руу орооч. Замын цагтаа болвол. Одоо ажил байж тий. Намайг дохироор зам дээр зогсоох чи гэж. Юу гэж байгаа юм бэ? Юу гэсэн үг юм бол? Мэдхгүй. Би ерөөс ажил хийхгүй байгаад байгаа юм шиг. Намайг нарны гэрэл ус агаар уурга дөрвөр л амдриад идэв. Одоо ингэ нарны гэрэл ус агаар уурга дөрвөр дээрээс нь тарай тий. Одоо яаж амдриад байгаа юм бэ? Одоо ингэ энэ контентийг зарим хүмүүс одоо ингэ хийж байна шүү дээ. Аа нэг хэдэн ажилгүй 5 намайг ийм 5 залуучууд ингэ тий ажилгүй хов яриа сууж идэг тийм контент биш тэг хинт ирэхтэй мэрхтэй гэдэг хүмүүс бол зөндөө байгаа зэрэг. Тэр хүмүүс таны жилдээ манусыг энэ сууж исэн гэсэн манусын данс руу мөнгө орж байгаа гэх шүү. Нү баажи яа. Төгөө гэхдээ яг тэрнэр чи бичиж байгаа нэг хэдэн зуун тэнэг биш таа байлаа гэчин тэр чин бичихгүй тий. Оо яг авах юм аваад сонсох юм сонсоо тий ингэ Инех юм дэр нь инечээд ингээ өнгөрөөж байгаа чи вивс нь хэдэн зуун мянган байгаа юм тестэ. Гази яалт хэрэг. Чи яалчгүй яг ийм жалганы пистакуд байж л байгаа бохоо. Гази яалт хэрэг нэг нэг хин яалт чи нэг сая юу яасан штэ. Байкод олсон штэ нэг нэг. Залууг үл тоолаамаалаа гэд. Тэг чи амар олон өнөө постэр ингээ энэ контентийг үс хин үздэг юм. Хинт ч хэрэггүй контент мэддэг чи штэ. Тэр нь тэгээ баг. Тийм хөгжөөд контентээс ямар ацаа олж авахгүй байдгийг би юу гэсэн. Тийм хэрэгтэй. Монгол өчнөө энэ тийм хэрэгтэй контентууд одоо мэдээллийн контент байгаа тэрийг үүсэх нэг нь үзээд тэр хөвчөө тэрийг олж авах үзэж авч чадах чадваргүй гарууд нь тэгж байгаа. Тэгээд хамгийн гол нь ингээд мэдээлэл ингээд тий эсвэл мэдээллийн амруугаа хийж идэг. Мэдлэг мэдээллийн контент бигээд тавингууд үздэг юм байхгүй байгаа байхгүй. Айгүй цөөхөн хандлалтай шүү дээ. Яг тэр мэдгүй бол тэр мандуулын тэр подкастнуудыг үзэхэд бол гоё шүү дээ. Мэдээлэл авдаг шүү. Хизээч үзэхгүй байгаа байхгүй. Хэрэгтэй юм хийхгүй, тэрийг үзэхгүй яриад эхлэхтэн л нөгөө орж байгаа хүн харчлаа. Аа энэ цаах клинк чинь. Тэгсэн мөртлөө ингээл нэг хов үзэл хэрүүл хийгээ тэр нь яг нөгөө нэг амьдрал нь болцсон байгаа байхгүй. Яг нэр утгаараа подкаст бол нэр мандуулын подкаст байх тийм Монголд бол номер 1. Мандуулын үнэхээр гоё. Яг нэг амьдрал нь ял болцсон. За нэг ихнэр хөөхтэй эсвэл хөөхтгөө тэгээ нэг өглөө за зарим нэг юм цалинтай нэг ажилтай сар болгоо нэг авдаг нэг юмтай бүх амьдрал нэг юм тэгээд яг тэгж яваад ажил дээрээ хийх юм үгүй тэрийг штэ тэ амар амар инженеэр амар инженеэр нэг охин надад хэлж байгаа юм байна би энэ писта гэх юм ингээл ингээл намайг нэг сайт дээр ингээл нэг бичсэн юм а 17 онд баха тэгсэн чи гоё юу 17 намайг тэгчихгүй тэр доор нь би ингээл сайтны коммент уншаа жоохон тийрчихгүй тэгсэн чи харин наа чин ингээд хөгшрөө таргалцсан тэгээд таргалцсан гоот нөхөр нь унтгаа олцсон тэгээд нэг ууртай анинаар л коммент чиж байгаа шүү дээ үгүйсэн секси ойлгомжтой тийм гэхдээ та нар харсан уу бидний яг юм ихэвчлэн эргэтэй үнтэй үү манай гоё контент чинь тийм тамнаа эргэтэй хүмүүс бичдэг тийм эргэтэй хүмүүс маш овер муулан шүү ер нь бол муулах байдаг бүр хөгшин ихчлэр ганц нэг үед би юу ч 10 сис явлаа шүү дээ тэр комментуудыг би харж байгаа шүү дээ тэгэхэд эмхтэн хүн тун ховор. Тэгээд санаа зовлтгүй. Та нарын айтахан гэж бодхоор царайтай эмхтэн хүн нэгч бичихгүй. Багш шүү дээ. Нэгч бичихгүй шүү. Нэгч бичихгүй. Тэнд хэн бичдэг гэж дан ирчүүд, ахнар, эсвэл бүрийн цабаанууд.
Та нарын гайгүй гэж хардаг залуу тэнд коммент бичихчихв. Өч тэр гайгүй гэдэг охин. Надаас гайгүй над мадтай, надтайгаа мантайгаа л байгаа шүү дээ. Мэдлэг мэдээлэл өгдөг гэсэн тэр гэж юу вэ гэд нэг юу байгаа шүү дээ. Амар гоё. Би баяр сонсдог. Йоо, би бүр тэрийг хүлээдэг шүү дээ. Солиот те. Амар гоё. Гэж юу вэ айгүй гоё болсон байна. Сүлд Зангагийн подкастуудаа. Оо, Зангаас талж илээ те. Оо, үнэхээр гоё. Үнэхээр гоё. Сайхан. Бажи яалт одоо манай сургуулийг хог нос олгож харагдуулах контент юм аа шимстэй. Соёсын золдон болгоныг яриа шаач тийм. Тэр чинь тийм биш шүү дээ. Тэр чинь нэрэн гэсэн үнэн шүү дээ. Манай ангийн тэр төлөвтэй хэвчээсэн гэх юм. Сайхан ямар амар зөрөлдөж байна. Бам бам бам. Зөрөлдүүлээ. Баатар хүү ах тэгсэн шүү дээ. Тэр чинь үгүй үнэн шүү дээ. Манай ангийн тэр тагтаа идчихсэн. Баатар тэр ихчээс гоогаад тэгээд тагтаа алж ясна яг. Тэр үед тэгээд би тэр тагтаа алж ясан гэдэг сэдвийг энэ тэнд ямар ч сонсч байна. Тэр чинь тэгтээ ер нь тэгээд угаасаа тагтаа алж ясан гэдэг сэдвүүдийг тодорхойгүй ингээд нэг те яг хин ясна мэд итгэхгүй тэр гомоо гэж бас нэг тодорхой босаар ингээд өнгөрдөг тийм сонин сонин ярианууд бас байдаг шүү Монголчууд. Тэр яахан гэлтэй бас те бас мэдхгүй тэгээд гайхаад таавар мэт үлдээ. Яг намайг сурлах үед бол тийм юм ерөөсөө амар гоё ингээл урлагийн сүмшигл гэгийн цагаан юм байдаг гэсэн. Чи зөв орчин цагийн үед. Жий тэгвэл баярын тэртээ нэг жийг хэлсэн байхгүй тийм тийм байх. Манайх чинь таваар төсдөг бид нар дөрөөр төсөө явчихдаг байх. Ари сүйсээ төсөө. Чи юу төсөө? Дөөрөө шүү дээ. Аа. Одоо нэг шата. Алан шүү дээ. Би нэрээ алан шүү. Өгөө дуулд юм биш. Магны нэрээ одоо юу хийд юм бэ? Би одоо жим ажиллалаа. Жими босс. ТЖ энтертейнмент юм бас босс. Тэж энтертейнмент ч гэдэг. Биста тэр чимээгүй болчлоо. Бага бага. Төрүүчийн дугаар дээр бас ингээл юу хийдгээ хилээд ахчих. Энэ одоо яадаг хэвста юм лээ. Ятгаатай шатсан. 15 жил клип хийлээ. Одоо 2-1 жил жим ажиллаулж байна аа гэж. Энэ клипний найруулагч нь гэдэг чинь. Өөрөө ад биш гэсэн юм даа. Ста хатыг ад болгож явлаа шүү. Тэ. Ад болгоно гэсэн намайг энэ клипний найруулагч нь гэдэг орк гэдэг дундар гардаа шүү. Тэр чинь эндээс гарч байгаа. Тэгээ яг хүмүүс нөө манус үеийн залуучууд тэр үед бол айгүй сайн мэддэг гэсэн. Ер нь бол opposite vanquish TJ entertainment энэ төр гэдэг чинь бол ингээл нэг юм шиг, нэг crew юм шиг л ингээл яригддаг гэсэн тий. Тэгээ сүүлд ингээл манаач нөө TJ entertainment presence гэдэг нөө Storka авцсан байхгүй 15 оноос хойш. Тэгэхээр нөө TJ юм хийхгүй нэ гэж хараад байгаа шүү. Устаар тэгэл ингээл хийгээл байгаа шүү. Багаал л байгаа. Тэгээ одоо тэгсэн чинь сая 3 хоногийн өмнө та би мэдээг үзсэн чинь манайд клип хийсэн шааж байгаа юм шиг. Нэг клипсэн чи хийсэн тийж энэ төрте аа гараа үсэн чи манайд хийсэн байдаг шээ. Яалтчгүй л ингээ дайректор нь юм аа гэж 70 малаа гэж. Одоо ингээ яриа суучсан мөнгө орцсон л байна. Өөрөөс мөнгө. Маад одоо битүү бүтгүүлж яаж манай хоёр жин дээр. Гэвь энэ ч одоо ямар сонир танарч та. Ер нь бол ингэж бодож байгаа хөө. Одоо жишээлбэл мань тав дээр ингээ жишээ авах юм бол те. Өглөө босоод бистэ ажлын төлөө зүтгдэг те. Те. Карьер одоо мөнгө төрг яах вэ? Энд чинь бас зөвхөн өөрсдийнхөө амиг борлуулаад яваад байгаа юм шиг шүү дээ. Доороо шавнер байна, ажилчид байна, тэдний цалин хүмүүс гэдэг олон хүний ажил амьдралыг ер нь залгуулж явж байгаа шүү дээ. Тэгэл тэр хүний жоохон судлахад аа энэ хүн ингэдэг юм байх, тэгдэг юм байх, тэдэд ажилтантай байна. Энд чинь бас ажил олгогч юм байна. Гайгүй амьдралтай байна, бас зүтгэдэг хөдөлмөрч хүн юм байна гэж бодчих ойлгочих واخгүй жоохон судлахад те. Тэгэхэд л ингээ харснаа. Энэ шар цамцтай бизнестаа бол юу ч биш ээ нөө. Алах юм соо гэж бодож байгаа. Ажилгүй бизнестаа байна. Нэг ажилгүй. Тэгвэл нэг таарлт бол алчих юм соо гэж байж байгаа. Тэгээ ерөнхийдөө тэр чинь бас хаанаас бичдэг нэг харагдана. Орон нутгийг бол байдгийг. Солонгос гардаг. Асрын гүшүүлээ. Хүмүүс л гарах гэсэн. Ийм шахгүй. Солонгосоос бүдүүлэг хүмүүс асрын гүшүүдээ. Тэр нь шүү дээ. Бистэ Улаанбаатар үзээгүй сэвүүл шаачгаар чинь тэгэж шүү дээ. Очиж айл нуулах гэж шаачсан. Оо тийм тийм. Гэтэл сөүлд би яг 12 онд анх очиод юу вэ? 12 онд очиод яг жоохон муухайгаар хэл гойгой огт залуучууд байдаг л да. Гэтэл нэр гисэн. Чи яаж ирсэн? Чиний виз яаж? Виз чи яаж гарсан гэмэр гарууд байж байгаа чи. Тэ бүр амар их зам шаацсан. Огтуд нь ягаад гэртий чи нөгөө дийлийнх нөгөө нэг харыг ингээл нөгөө нэг юм гэдэг болохоор нөхдүүд англи нэг Монгол таван хавар авах зүгээр явуулдгу. Аха. Тэгэнгүүт чи нөгөөдөл нь тэгэл яг гайгүнүүд нь гайгүй, гайтайнууд нь буруу одрал гэж ингээд шашдаг. Улаан цай тавны гадаа ингээд төрөч унахчих واخгүй. Тэгэл тэр охин тэр хоол идэж сууж ахтал угаасаа ингээл дугаар өгч какаточ юу ингээл өдөөл ингээл хоргоолтдаг واخгүй. Угаасаа өөхгүй. Монгол охтуудыг тэр хараар үдэг тэр монголчууд нь. Тэгээ нэг жоох ингээ их зам маань суудсан. Тим байхааргүй гэж яахгүй. Охин багхгүй юу? Тэгсэн чинь яг гарч ирэхдээ миний урд ивсэн.
төрөвч чадах төрөвч наад хөө ихсэн чи ёо гэ над руу харчихсан шьт харсан мөртлөө талцахгүй гэж шийдвэл хин бэ ёо яа дүүдг дүүдг харсан төрөвч наад шийдчихв май төрөвч аа төрөвч уучлаа гэ ангара одорсон бүр тийм байдаг байхгүй солонгос төдөг өгтөд чи дийлэнх нь огнстад ядуу амьдсан ч гэсэн энэ ч нэ бөөнөрө шамбаарлаад энэ эдийн засгийн мэсгэ басахчул айтай даа гэж боддیں۔ Тэгэл яваадах юм дуртагаадах юм. Дуртаатай л пизда кейсик шибар нумаро дуудуулаад тэгэл солонгос байхыг хүсэхгүй шүү дээ. Яг угаасаа очиод нэг 2 сар удаа гүйл дусаал айл мөрөл эхлэхэд хинэ гэдэг ойлгож. Энэ муу амьсгануудаар нэг шкаф зөөлгөж үцхээсэн. Саврын да. Тэгсэн яг гомн гомнгийн зураг шаасна. Их орондоо тэгээ энд гомн биш их орондоо үхрийн мах идэж амьдрмаар ангиш хүрэл ирэлтэй пизда үхрийн мах хямдхан шүү дээ ирээд идэлтэй тэр нөгөө нэг бас тийм ойлгоод байгаа юм пизда лайт шатсан миний өмнөөс айл нүүлгээд байгаа юм ааш тэр нөгөө тиймэр гарсан Монгол нөгөө нэг Азийн хамгийн хамтгүй хоолтой гэдгийгсэн чинь Монгол хоолоо өмөрөөд үхэх гэж байгаа хүмүүс бас их хөл шүү дээ тий ээ жоод шүү дээ бид нар гоо би бол тэрнтэй бүр 100% санал нэгдэж байгаа хгүй одоо за би та хэдсэн Монголын үндэсний хоол юу вэ мах гурил мах чансан мах хайхан чансан Махад тансан мах тэгэл болно шүү дүр мах хорхон харин тийм л тийм л яг бандан гэдэг дэлгэнгүүд үгүй шүү дээ бандан тэр цаа нэг юу гээд байгаа шүү дээ одоо нэг оо эсвэл юу чи гэдэг үлээ оо биш нэг одоо шүлнүүд чи зотон зотон гээд зотон чи одоо дэлхийд дээр дүүрэн соёлтой юм байж шээ тийм зүгээр гурлан зотон л байгаа байхгүй бандан чи тийм тэр яг монгол хоошор тийм нэг хаа тэгэл нэр нь дандаа л за баг явж явж үнсэн мах гурил нэг яг цэвэр монгол хаалх юм бол адууны засаа түүгээр л байгаа байх шээ Богын чимгшин. Чонын цоос гэсэн. Маань нэтэ баавд босхой өлөө да. Адууны юу лээ? Засаа бүлдэг за. Адууны засаа идэж байж үлээ бидний найз. Бид ч идэж үлдсэн штт. Аамир юм байна уу? Гэхдээ тэр чинь тэгэл яг ингээд харахгүй ингээд үнэтгэр зүгээр яг өндгөл үнэтгэр. Өндгний цагаан л үнэтгэж байлаа штт. Угаасаа. Уураг л байгаа юм чи угаасаа. Тэгэл яг амар шахах юм багч шүү дээ 3 чи амар том байгаа юм чи. Аа. 3 ихтэй арэ гэж хэд тэгэл маргааш нэг өглөөс ирэл. За яасан бол гэл. Амар шаасан бол гэл амар өндөр хүлээлттэй байгаа шүү чи яагач юу. Зүгээр л аманд өндөг амтагдаал сэрчил. Нэр яг өндөр түүх түүх өндөг л амт. Манус одоо ингээл нөгөө нэг нийт масыг ингээл жоохон муулал яриад шүү дээ. Боловсралгүй байн жоохон бүдүүлэг байн ингээл. Миний бодлоор ингээл манус ер нь бол Монгол яг тэр цэвэр нэг байлдан дагуулах үе Монголчуудын нэг юм үр удмаас ингээ хогийн савнууд нь үлдчихэд байгаа хгүй хамгийн муу гентэй биз данууд нь те 300 жил манжийн даралтахта хамаг өнгөтэй өөдтэй биз данууд алуулсан те өвгдөө залуулсан тэгээ нэг юм арай гэж үлдсэн юмнуудын хүүхдүүд нь сүулт орсод ингээ 70 жил дараллахта бас нэг гай үсгээр дүнгүүд алуулсан те дүнгүүд яг зүгээр нэг ингийн нэг хоньны бэлтэр дээр эзэн сонгон дулдаг хүмүүсийн үр удм үлдчихэд байгаа хгүй зүгээр хин нэг онцолж байгаа юм шиг бид нар мас арай тийм болсон Тэгэд энэ генетикийг яаж зэргийх хэвтам бэ гэхээр би жоохон сайжирч ийж миний хүүхэд арай жоохон сайжирна гэдэг үзлээр явмаар байгаа хгүй. Тэгэхгүй би хүүхдээсээ долоон дээр тэнэг болцоогоо шахаад улам хүүхд нь одоо хүмүүс аав ээжүүдтэй ингээд соёл зааж байгаа, харилцааны соёл зааж байгаа юм шарагдаад байгаа хгүй. Юу нэг ахаа те. Түнгөө даав наадах чинь гэдэг үүштэй, ээж нь наадах чинь гэдэг үүштэй. Come on болилдоо гэ те. Хүүхдүүд чи яг тийм болцсон. Түнгөө манайс хүүхдүүдээсээ бараг суралцмаар байгаа. Тэд нар чинь хаа очиж дэлхийг мэдээ таниад те одоо үзэж байгаа юмнасаа эргүүлээд ингээд соёл Одоо та нар ингээл гүрнээс цаашаа гарах юм бол хүүхдүүд битүү англиар ярьдаг тийм битүү англиар ярьдаг монголоор ярьж байгаа хүүхд төрн байхгүй шүү гүрнээс цаашаа гараад сүү оролтой тийм битүү англиар ярьдаг битүү ярьдаг тийм амар шүү дээ акцент акцент бүр амар тийм бид нар болохоор одоо яаж хичээх хэстэн бэ гэхээр би жоохон өөрийгөө сайжруулчихъя а тэгэх юм бол миний хүүхд намайг харж байгаа жоохон сайжирч байна а ингэж буцааж тэр нөө монгол генетик аврахал нэг юм зам байгаад байгаа юм шиг Бусдаар тэр хужаа цус Монгол цус мус гэж байх. Цус уулал цус улаан л улаан гойж төрөх байх. Одоо хятад тэгэл байгаа ч гэсэн хятад ч өөртөө саяхны хүртэл бодибилдинг спортоор Монгол улс хятадаас илүү исэн бохоггүй. Аа. Генетик явд тий. Жигдээрээ илүү исэн бохоггүй. Монгол бодибилдинг хүртэл илүү исэн ш саяхны хүртэл. Тэгсэн чинь бодибилдинг спорт нь одоо би одоо чи нэлийн ген муутай ингээм навхан тажисан ийм писта атис писта байлаа гэхдээ Тэ одоо яг бодибилдингийн тамирчин болоод тариад энэ чиг өөрийнхөө генетикийг өөрчлөлт ийм болчихж штэ тий. Тэнгүүт ийм болцсон багта гаргасан хүүхэд нь өөрийнхөө генетик апдейт хийгээд баг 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 гэж цаашаа ингэ ингэ явчих жоох. Тэгэхээр эн чинь нөгөө нэг аа энэ нөгөө нэг хятад улсын гитэн хүмүүсийн генч ууган жижигрээд энэ данжаар төрөх юу руугаа ороод ангу шохоц юу руугаа ингэ яваад ангуут нь
нийт гэнийхээ ингээ автоматар ингээ гэнийг ингээ апдейт хийж байгаа байхгүй. Яг тус холдуулаад ямар гадаад үүд ингээ байлтай гэж хэлчих коммунист болсон тийм үстэ. Тэнгүүт нь бодилтынгийн спортыг цаанаас нь амар дэмжиж жилд 300 тэмцээн болж ин чиг шиг том жижиг. Тэ? Тэгсэн чинь одоо хятадуудын бодилтынгийн хөгжилт бүр солонгосоос таа бүр амар болсон шин. Про тамирч мэрч зөндөө болсон. Уг нь бол монголчуудын яг юм өөр. Чи өөрөө нөгөө гене өөрөө ингээ апдейт хийгээд. Тийм монголчуудын өгөгдөл ген бол бүр супер гэдэг би юун дээр ойлгосон гэхэлэр анир дээрээс. За окей. Анир байж болж юм нэр гэсэн. Чи байж болж юм. Үнэхээр өөрөө өөрөө үгүй. Анирыг бол шүү дээ. Би яг мэддэг байхгүй. Одоо үл яг ингээд улсын авраг 1 2 3 4 ч болсон үү те. Амир шаажгаа шүү дээ. 5 гэсэн. Гэхдээ би нөгөө нэг анх орж ижсэн би яг мэддэг байхгүй. Ямар амир мэрэлттэй би ста. Энэ ингээд хэцүү шүү дээ. Энд чи өөрөө бас те ген шаарддаг спорт гэж бодсон чи. Бүр өөрөө өөрийнхөө генийг апдейт хийгээд үнэхээр гоёш би муулаагүй шүү дээ. Гоё шаацсан байгаа хөөхгүй. Тэр чинь хамгийн зөв пропорцтой. Яг зөв болчингийн ингээд мастай. Тэгээд хамгийн гоё нингэн арзгар болчинтай царайг нь оруулаг шүү. Тим хүний төрүүлдэг спорт ахгүй юу? Тэгэхэд тим олон пистакууд орж авах бүгднгийн шаагаад амьдтай шаагаад алхавснуудтайгаа бүгднтэй нь үлдээд 1 жил, 2 жил, 3, 4, 5 жил үлдсэн байх гэдэг чинь. Тэр чинь үнэхээр анх тимтэй байсан нь бол өнөөдөр ингэ байж байна. Респект байна. Зөвхөлтэй байна. Яаж ч би бүр ингэ респектгээ заадаг чинь үнэхээр маргаангүй байна гэж бодохгүй. Тэрнээс би өмнө нь бол ингэдэг нэг яагаад чи мэдэхгүй нэг атлчаад байдаг ус. Чи нэг ер нь тэгхгээд байдаг байсан те. Одоо болцсон те. Би болоод 2 жил болж. За за угаасаа хүн хөдөлмөрж байгаа юм аахгүй. Би хөдөлмөрийн үнэлж байгаа аахгүй. Тэгээд дээрэс нь өөрийнх нь хуу хүнийх нь тэр аттитюд нь те. Би авч яваа байдал мэдлэн ч гэсэн андуурсан сагцсан бацсан байсан бол бас өөр шүү дээ. Тэгэхэд тийч өөрөө ийм байгуулт нь нэрэж писта би одоо нэг удаа усаас авраг аваагүй ч бид те гэж бодож байгаа аахгүй. Тэ? Гэхдээ тэнгуү тараа Тэр тийч одоо чи одоо миний таньдаг нэг ах байдаг гэсэн нэрийг хэлээд яах вэ? Тамирчин болохоос өмнө гаргасан хүүхд байгаа. Тамирчин болчоод дараа нь яг надад гаргасан хүүхд байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд дараа нь гаргасан хүүхд байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд жоох юм бижиж хамаагүй ингээд биеэр ингээд өсгөлөө. Яг үнэ. Ингээд юм 6 pack-ийнх нь дөрөв ингээд байж байгаа юм байна. Ман чи хоёр хүүхд байхгүй юу? Тийм шүү дээ. Нэг нь нав хичээлдэг байх төрсэн байхгүй юу? Одоо нав нэг суйс төсөөд ингээд урлагаас холдоог байх үед төрсэн. Төнгөдөө тэр хүүхд болохоор 4 настайдаа дөрөөр амар толдог байсан байхгүй юу? Тэгээд нөгөө миний урлагийн нөгөө нэг жоохон генетик өвлөгдчихэж байгаа. Тэгээд тэрнээс хойш жим хийгээд ингээд жоохон гайг болчлаа шүү дээ. Ингээд бакрад ирэнгүүд гарсан хүү болохоор мангар бакцаа юу. 6 насны зүрхтэй үжиж ахаасаа нээх намхан биш. Тэгээд батрилцдаг зоё хоорондоо. Ахыг өөлөлдөг. Саруулахын хүүхдүүдийг харалтаа. Саруулаад ахын хүүхдүүдийг харалтаа. Оо, манай ах. Yes, юу лээ? Okay. Okay. Гэл саруулах чи өөрөө намхан те. Бараг 50 ид. Тий, нилээ намхан ш. Тэгэд саруулах чи стероид хариулаад үхэн мөхэн нэлэг бөөр мөр ингээд инээ тэрэ үргүү болно гэсэн чи саруулах чи одоо бараг 5 6 хүүхдтэй үстэй. Хүүхдүүд нь бүгд мутаан чи ийм том. Аавасаа те. Үнээр ингээд жоохон өөлөөд пистэ жоохон тэнэг би тэгж бодоогүй ш. Хүмүүс те яаж хийж байгаа л өөлөөл муу юм ингээд хараал те. Аа тэгтээ жоохон тэнэг л байгаа. Генетик юу юм л байгаа. Эсвэл жоохон тэгэхэд гүү авч илүү царайлаг, илүү бүр амар тийм бүр амар тий. Бүр ингээ iPhone 11 дараагийн загвар 12 ч нэг өөр юм. Тэгэхэд бүр амар. Тэр сайжирддаг гэдэг нь үнэн байгаа юм. Тэрийг хятад харчаад энэ спортын өөр ингээ амар зүтгүүлээ тий. Ингээд энэ спортын шүү дээ. Допинг тариаг юм биш зөө. Тэгэхэд манайхан болохоор яг жохон буруу гарлаа. Чи одоо манус одоо ядаж ингээ хүүхдүүдийнхэн Д витамин, витаминуудээр нь тасалж болохгүй байхгүй. Тэгээ эндээс харахад те. Генетик чинь сайжирддаг аа, сайжирддаг те. Яаж сайжруулж болохоор бүгдийг ашиглах хэрэгтэй. Аа, би виста багада гурилтай шүл борц гэдэж өссөн чи ингэж өсөх ёстой гэдэг хандлагаар хизээч хандж болохгүй. Чи надаас илүү орлоо. Чи надаас чи миний хэрэглээгүй хэрэглэж ёстой. Чи миний хүрээгүй өндөрт хүрэх ёстой гэдэг ийм өөрт нь ойлгохгүй гэсэн хэрэглээг нь билдэж өгсөн тохгүй. Сайн олж чанартай л хэдүүлсэн. Тийм, тэгэхгүй тэгээ нэг хүмүүсийн юмар дутаахгүй гэдэг. Амттай юмнууд өгөөд одоо ингээд бид нар одоо ингээд санахаа зөө. 10 жил жоохон багт ангид нэг бүдүн хөхт, нэг нүдэн шилтэй хөхт байдаг байсан шүү дээ. Одоо дасраа хэвчээ. Тал нь бүдүн, тал нь нүдэн шилтэй байгаа байхгүй. Дөнгөж нэг хоёр дахь анги хөтлөө. Тийм биш. Тэгэхээр чи жоохон багт чинь харааны шилтэй хөхт байдгүй л байсан шүү дээ. Тийм үстэ. Яалчгүй сега нүддэг гарууд л нэг жоохон нүдэн шилмэл хараа мөдө урд суудаг тийм л байсан шүү дээ. Гадаад гэсэн чи 10 жилийн хөхт үзсэн чи тал нь бүдүн, тал нь нүдэн шилтэй, талаас илүү нүдэн шилтэй байдаг байсан. Тэгэхээр чи нөгөө нэг юм манайхан бас нөгөө нэг За наа ингэж уцсагч. Яг нь. Эсвэл нөгөө нэг.
нэрнгэсээ. Нэг бүдүүн, нэг нүдний шилтэй, нэг азгүй өндөр динозавраараа дуудулдаг өндөр тэр юм байсан, хайхгүй. Яг тэр нэг гурван азгүй юм байдаг байсан шүү дээ. Нэрээ. Тэгвэл одоо ингээд Монгол ген генетик яриад ангууд чинь сая жишээлбэл амьрийн жишээ супер байгаа, хайхгүй. Эгэ анх харахтаа бодол окей, эн чинь явахгүй шүү дээ гэж бодожсэн ч гэсэн дээ Монгол хүний ген өөрөө чадамжтай гэдэг нь одоо жишээл амьрийн жишээ аахгүй тий. Амьдэр олон улс өршөлдөж шүү дээ. Мистер Олимпиад оролцож шүү дээ. Юу гэж байгаа юм бэ? Тэр нь бүр дахиад бүр нөөц байгаад. Тэнгүүд шүү дээ. Тэнгүүд Вьетнам 100 сая хүн амтай одоо хүртэл Олимпийн медальгүй улс гэдэгтэй. 100 сая хүн амтай. Тэднийх ямар амар хүчтэй улс одоо дэлхий дээр болчиход байгаа юм. Тэгэхэд тэр ген Олимпиад өршөлдөж чадахгүй шүү дээ. Тэгэхээр Монгол ген бол бүр супер байгаа аахгүй бол нь бол. Тэгэл Олимпич юм болохоор яг допингийг хордсон шүү дээ. Тэр чинь болохоор яг яах нөгөө нэг яг адилхан өндөртэй адилхан жинтэй хүмүүс хоорондоо яг тэнцүү гаранаас тэнцүү шалцах, тэнцүү гаранаас шалцах хэрэгтэй. Судраг. Тэгэхээр яг нөгөө нэг допинг модингийг хорж болж байгаа хөөхгүй. Тэгэнгүй чинь дээр үдлөхоор байдаг хамгийн тийм амар одоо яг натурал допинг нь юу вэ гэхээр тийм өндөр хүчил төрөштэй тийм өндөр газар бэлтгэл хийж агаад яг бэлтгэлийн хамгийн оргил үе шүү дээ. Тэр үеийнхээ нөгөө цусыг авч хадгалаад зав. Ха. Яг бэлтгэлийнхээ оргил үе дээр байгаа тэр цусыг авч хадгалах нь шүү дээ тий. Тэгчээд яг нөгөө тулаад нөгөө тэнцээ ойртоод ингээд ирэнгүү чинь бас яг жоохон ядрах ч юм уу тий. Эсвэл нэг жоохон ингэцүү баг гэдэг тэр нөгөө тэр үеийнхээ нөгөө оргил үе цусаа ингээд яхачих чинь ингээд төсөн гэж байгаа байхгүй. Тэгээ ер нь болоо шүү дээ. Одоо ийм би ингээд ажиглаал ах цаа юу? Ер нь одоо эрэгтэй хүмүүс одоо ингээд сэтгэл готрол мэтрэлч юм уу те одоо ингээд сошиал аяух яваад шүү дээ. Тиймэрхүү хүмүүсийг ингээд ажиллаад ингээд юмдыг сосоох. Нийт масс болохоор ингээд харахтаа болохоор яаж юм хэр аа ингээд энд хүн сэтгэлээр унсан байна гэж юм те яагаад гэдгийг нь ерөөсө бодохгүй. Одоо яг мэрэгжлийн за би өөрөө мэрэгжлийн гжилхгүй за. Тэгэхээр тамирчид ч юм уу ингээд хараад ер нь жоох нэг юм тэртлийн мэдлэгтэй хүмүүс ингээд үзэхэд болол нь шүү дээ те. Тиймэрхүү ярьцлага юм үзэхэд бол аа энэ хүний тест нь унсан байна. Тестостерон унаад доошлоход амьдрал идэхгүй цаанаасаа бүр ингээл шааш австаа гэт нэг юм идэх буурдаг актив биш болдог ч юм уу те нэг юм хүсэл эрмэлзлийн алддаг те одоо амар олон сайн тамирчдын хэрэгтэй хүмүүст айгүй их тохиолд зөндөө тэгэнгүүтээ яг нөгөө нэг юм жоохон юм одоо гоо зүү би хаагаараа юм байсан хүмүүс тэрийгэ жоохон алдхад тэрийгэ нөгөө хийхэ болно шүү дээ биеийн хүчний юм хийхэ болоход тестэн дага багасдаг. Тэр үеэрээ зэрэгцүүлээд алкогол хэрэглээ явахар чинь бүр илүү тест ундаг. Алсуураараа тэр нь тогтмол хэрэглээд явах юм бол нөгөө тест багасаад эхэлдэг. Тэгэхээр нөгөө нэг хүмүүсэл болж байгаа. Зарим нь жоохон яндгар ааштай, ийм ааштай болно. А зарим нь болохоор бүр ингээд амдэрлий идэхгүй жоохон нурдаг. Тэгээ тэрийг болохоор ингээд өөр юмнуудаас ингээ хайхаад идэг. Эндээс тэндээс. Эрчүүд бол тестостерон дааврын шинжилгээ ер нь өөх хэрэгтэй, заавал өөх хэрэгтэй. А шинжилгээ өөхөөсөө өмнө өөрийгөө тестостерон унсан гэдэг яаж мэдэх вэ гэх юм бол зам дээр хөрүүлж байгаа юм бүгд тестостерон даавар нь унсан байна даа. Утас гаргаж ирэл яасан гинэ өгшөө ингээл эхлэх юм бол тестгүй биз даа гэсэн үг. Нэрэ. Ер нь бол тестостерон бол ерөөсөө одоо би яг тэр нэг тарай мэрэг яриад байгаа юм биш шүү дээ. Тийм. Байх ёстой зүйл шүү дээ чи. Тэр жоохон ингээд дундрахад тэгээд дээрэс нь 25 наснаас хойш Монгол хүмүүс л нь шүү дээ тий. 25 наснаас доош бол заяо. Бараг буруу фитнесийг буруу бэлтгэл хийсэн ч болчихно ингээ бараг хөгжчихгүй гэдэг байхгүй Монгол хүн. А тэгмэд 25 нас өнгөрчөнгүүт 30 мууч гараа явчингууд яг л нөгөө зөв техниктэй яг л нөгөө нэг яг системээр л явахгүй бол айгүй хэцүү болчдөг. Тэгээ дээрэс нь 25 наснаас хойш 30 наснаас хойш чинь тэгэл жигдэрэ ингээ харахаар нэг 7 хоногт нэгээс 2 пиу уучдаг те эсвэл нэг нэг төрсөд гэл архиталт ингээ жоохон ойртоод штэ. Аа. Уух хэмжээнд ч ихсэд ин те. Тэр болгонд нь ингээ тест ингээ багсаал яваад идэг тестостерин. Тэнгүү тэр нь өөрөө нөгөө нэг яг эрэгтэй хүний яг юм хүчтэй одоо хүчтэй гэдэг чи одоо ингээд нэг юм хүнд юм өргөд ахын нэр бас шүү дээ. Аа. Жохон ирч хүчтэй те. Тэгээд нэг юм идэвхтэй бас их нөлөөж байгаа шүү те. За юунаас ингээд те бац хохор гарахгүй яах вэ хөө. За нэр тэр чин тэгин те ингээд нэг хүн чинь нэг юм байдаг шүү. Наач юм бол чи амар хэрэгтэй л мэдээлэл те. Нөгөө бүур ингээд тестостерон даавар гэж юу вэ гэдэг мэдэхгүй хүмүүс ч байгаа зү. Тэр нь юу гэхээр төмсгнээс одоо төмсг үйлдвэрлэдэг тэр ир одоо нэг эсийг л хилээд байгаа шүү дээ. А тэр нь чи одоо тархинаас заа үйлдвэрлэрээ гэж. Ер нь бол сексийн өтөктэй байдал хүртлэнд нөлөөлнө. А секс нь одсон гэж хамгийн түрүүнд тэгээд тэр чинь ходорж байгаа байхгүй юу? Тэгэл угаасаа амар ер нь бол нэг гарууд нэгтэйдэж шүү дээ. Хөстө нэрээ өөр нэрээ хүсэл мөрөөдөл зориг тэмүүлэл минь өглөө намаа босгож юм гэлтэй.
Хүссэн биш та. Чамааг бол зүгээр зориглогд нь тэмүүлж юм биш зүгээр боовч л сэрж яах хэрэгтэй байхгүй. Боо босоод сэрж яах хэрэгтэй байхгүй эрэгтэй хүн. Тэнгүү чи яг нэг тэр чин эрүүл байна. Тэсний хэмжээ яг юм нормал байна гэсэн үг байхгүй. Тийм байдгийн шүү гэж хэлж байгаа болохоос биш. Намаг одоо юм болгоныхаа хараас ингэ засаж. Арай яг тийм задрагаг нь хийж ярих гэж айгүй тамийн оролттой юм. Нэг бол тийм өглөөс ирээд боо харахад гантаагаагүй байвал шинжилгээ өгөөд л жаа. Ер нь бол ер нь аз жаргалын гормон тийм ингээл ер нь идэвхтэй байх юу зүйл юу гэвэл тест л юм бэл. Тэгээ бас бас нэг жоохон хэрэгтэй юм ярил л да. Ер нь бол загасны тос магний тийм загасны тос магний тэгээ цайр тийм цайр. Цайр ч өөрөө яг нэг тестийг дэмж хүнцэн орцоо гаш. Аптикт бүгдээрээ хямдхан байж байгаа. Өвлийн цагт бас Д их үү? Тийм. Ер нь тэгэл Д Д Б гэдэр гэж яг барьж авахасаа илүү яг нэг юм жоохон гэдэг. Мөлттэй. Голч бол гайгүй нэг Америкт бид тийм арьс ирсэн тэр витамин бид шүү дээ. Тэр мөрийг авчвал бүр зүгээр. Үгүй яг мэдэгддэг байхгүй юу? Одоо нэг эмиг уугаал нэг 7 хоног ухтал яг мэдэгддэг шүү дээ. Хавста аль дээр аваа уучихдаг ус нэрээ гайг болчлаа гэдэг. Тэрнтэй адилхан яг нэг тийм фитнес бодилтгч гэсэн яг нэг тийм жижигхэн тийм хэрэглэнүүдийг тасалхгүй ингээд хэрэглээд байгаа. Угаасаа шууд арьсан дээр хомс ус яс гэл бүх юм дээр чинь шууд мэддэг хөөхгүй. Сэтгэл санаач гэсэн угаасаа ингээд 1000 бүүлүүлж ирсэн ч гэсэн юм байна. Гэл үуч авч угаасаа. Тэгээд тийч чинь өөрөө ингээд ихтгэл өнөмслөө явууч гэсэн шал өөр болдог шээ та. Одоо нөгөө агрессив байдалсаа ярьлаа шүү дээ. Машин ингээд орилдог маялдаг гэх тэгэнгүүт одоо энэ дээр зүгээр одоо нөгөө нэг юм эрг армо шахуулах гэдэг юм эсвэл тестэн дээр одоо эрг армо шахуулаад ихсэн тэр үед бүр агрессив болох байдал байна үү? Аа шүү тэр чинь болохоор тайлбарлах бол нөгөө юу шүү? Эрэгтэй хүн эмэгтэй хоёр ямар ч ялгаа байхгүй цаа. Эмэгтэй хүн ч нөгөө нэг гармон жоохон тээш доош болоод биений юм ирэхээр ч юм уу эсвэл жирэмсэн болохоор дааврын тээш доош болохоор амар ааштай болчихдээ шүү. Тэрнтэй адилхан эрэгтэй хүн ч болохоор даавар тээш доош болно гэсэн юм ерөөсөй байхгүй. Тэ? Юм ирнэ гэсэн ч байхгүй шүү. Гаднаас өөр тестостерон ороод ирчихээр тэр чинь эсвэл нэг өөрийн тест унахаар ч юм уу те стресснес болж амар их тест ундаг зэ өөрийн тестостерон ундаг тэгэнгүүт тиймэрхүү юмнаслаа тест унаад ингээл алсуураараа ч юм уу те жоохон ингээд а эсвэл одоо чи яриад шв гаднаас тариа ингээд тарж мараад ингээд агрессив болж гинүү те тэр чинь болохоор ян занц зэ зарим нь болохоор ингээд хүн хүндээ байна те хүн хүндээ байгаа хөөхгүй аа одоо чи гаднаас ингээд чиний тестостерон чинь л гармочл дэшэд ошоод ингээд хэлбэлцчихэрч л яг л нэг нэг юм нэрсэн юм шиг эсвэл нэг жирэмсэн юм шиг л ингээд даавар нь ингээд тоолохоор өөр юм мэдлгүй тийм болчихдог байхгүй. Тэгэхээр яг нэг нэг юмаа мэдчихэж шаа гэдэг чинь тийм байхгүй. Судлаарай айл. Энийг чи шаргал энэ шиг болно гэсэн юм байхгүй шүү дээ. А энийг ингэж хэрэглэн тэгтээ чи өөр гамбаа өөр те магна өөр гэдэг шиг яг ийм хэмжээгээр ингэж явах хэрэгтэй гэдгээр нь л явах хэрэгтэй байхгүй. Тэггүй тэгэл яг нэг ихтүүлчихэр чи нөгөө нэг батга матга шавах ч юм уу те. Эсвэл нөгөө гаднаас хитрхийг авчгаар чи өөрийн тестостерон бүр унаад боо босгоочдөг ч юм уу тий. Эсвэл нөгөө нэг юм хитрхийн нөгөө нэг юм амар тийм төлөв даруй хүн байла л да. Аха. Сахал үсэж байхгүй зөө. Тэгсэн чи гаднаас тест ороод ирэхээр чи нөгөө эргэтэлэг байдал нь ер нь эргэтэлэг байдал одоо жоохон ихсэж тест өндөртэй байгаагийн яг хамгийн том тийм шинж тэмдэг нь ер нь жоохон тийм хурц цааш байт юм байна л да. Жоохон дүрс хийсэн ч юм уу тий. Нэг тийм жоохон тест өндөртэй эмэгтэйчүүд ч гэсэндээ нэг төс идэлжтэй нэг эргэтэлэг тийм хүүхнүүд байдаг шүү дээ. Тэд чинь жоохон тест өндөртэй байна л гэсэн үг байхгүй юу? Аа. Товчхон да. Тэрээс тарай л тийм мэдрэл муутай агрессив болоод. Аа. Түнээсээ. Тийм. Madness гэдэг амар шиг. Галзуурал. Өнөөдөр Гафис юу ч ярьсангүй дэ. Юу ярьсан шүү дээ. Чамаас юм асуух хэрэгтэй байна тий. Тэгээ өөсөө тэгэл бэлгээ авъя. Мэдээ бол габиас алхаж чинь нөө өстой. Сүүлийн 3 сар бүр харсаггүй өдөр алга нэг нэвтрүүлэлт орсоч чи шааж яах юм. Тийм муухай те. Хашаал харна габ гэж. Тэ бүр хэлсэн шүү дээ. Өө залхаж чинь нөө чамаас. За за урилга хүлээж авсан маш их баярлалаа. Оны ихний дугаар байлаа. Тэгээд 24 он тандрын жил байгаарэ. Лууж ил шүү дээ. Алаад өгөөрэ. Амар лоож илэн л дээ штэ. Дэнэрис тагарын гэдэг юм шиг байна штэ. Алуун дулаан тэгээ төс тас хийсэн нэвтрүүлэг байлгыгээд албаар эхний дугаараа та нарыг сонгосон. Нэг төс тас хийж бас чадсангүй дээ гэхтээ. Гэхдээ яг яг шиг бас яг нөгөө нэг те камер эхлэхээс өмнө хшээ бол байсангүй. Жохон тест болгоо яа би. Тэгээд одоо 7 хоног болох нэвтрүүлэг авч байгаа учраас гайгүй үсттэй тэгээд. Тэ. Яг төсөөлж исэн шиг боссон бовш шиг шээсэн гэж зүгээр шээс нүрсэн бовш шиг л хийсэн.
Гөө гөө гэхдээ ийм ер нь бол монголчууд бол яг ийм шүүлтүргүй юм хүлээж авах болоогүй байна гэдэг бид нар тэр спешиал шоунд дэр мэдсэн байхгүй юу? Тийм ээ. Тэрэн дээр бид нар нэг ч хараал хасаагүй бүр яг л бодит байдал тийм л байсан гэхдээ тэрийг хүмүүс хүлээж авч чадаагүй л байхгүй. За баярлалаа. Тэр нэг бас тэгээ миний найз их чинь балбаа байна сте тий. Чамаас юу нэг янз янз санаа гардаг шүү. Андаа мэн тэрийг чи юу асан санаачсан шүү дээ. Тийм. Миний найз чинь сакс макс гэж бас нэг жоохон яасан яса гэдлээ тэр чи. Тийм. Сакс байна. Тэгээ дараа нь учрлын. Чи яг юм нь таарат байгаа хөөх. Тэгэл яг л энэ нэрээ л хүчрхийл чи нэрээ л нэг юм барьж авал барьж авш болж өгөл барьж авш шаачдаг. Гэтэ үнэхээр тэнийг хүчрхийл чиэс бол би найзлах чгүй шүү дээ. Болов уссгаад байгаа гэдэг. За хатглаад асуу. За би чамтай найз байна. Одоо чи магнач нава мэддэг бол 10 хэдэн ч л бол. Гап мэдж байгаа тий. За би хизээ та нарын нүдэн дээр хэнийг барьж авч шаага зодоо. Тий бүр яг үндэ амар хүчрхийлүүлээ найз. Тастаа холиод. Ахгүй ахгүй. Хизээ би төч чи хэл. Би өөрөө юм ярмаар нэвтрүүлэх чи орох шээ. За. За. Гэж авчихсан нэрээ. Тэр нөгөө юун дээр гээд замчлаа. Учирл найзгүй болохоор урбан ток хийдэг гээд нэг юм явдаг. Лайн явдаг шээ. Юун дээр? Аа, барьцсан дээ. Тий, найзгүй болохоор ингээд эсрэгээр юм шүү. Хитрхээ олон найзтай болохоор урбан ток хийдэг. Тэгсэн чи тэр доор нь тэр нөгөө нэг яах нөгөө хүмүүсий чи нөгөө нэг цатансан газар нь майчаад нөгөө гаж хүсэл нь бүр ингээд ганаа тэрийг ингээд мөрөөдлийн бэлүүлээд өглөө шүү дээ. Таа гэх бүр ингээд нөгөө хөрөлсөхтэй тэнгуүтэй нэг гар өстэй цатансан газар нь ажиллаа шүү. Үнэхээр лүүсэр гар ямар ч найзгүй. Энд тийм хүмүүс дагаал талчгана явж идэв. Би хүн дагдаг хүн үү? Лалар би чамд таарвал ална гэдэг. Найзгүй болохоор зүгээр ингээд хүмүүсийг авчирч ярилцах найзгүй болохоор төвтрүүлэг хийгээд байгаа юм биш үү? Завтай шаттай. Зүгээр л харин за за энийг найзгүй юмсаа олон найзтай болохоор яг өрөвдсөндөө ирээш. За за машгүй л энэ торон дого юмнаас нэг хэлчихв. Тэгээ энэ нөгөө центав гээд энэ нь болохоор нөгөө алкогол хэрэглэдэггүй болон хэрэглэж болохгүй хүмүүс хэрэглэх юм байна шүү. Гэхдээ өөр өөр амттай зөндөө байгаа шүү. Гапи. Тэгээ эгид бол эги бол нөгөө бэлтгэлтэй байгаа учраас юу ч хэрэглэхгүй байгаа шүү. Айгуу утчих тий. Тэгээ одоо эги шиг хүмүүс жишээ нь юм алкогол 0 юм пив байгаа. Наа чиг амлах. Сэтгэл дэвтээдэг гэдэг байгаа шүү дээ. Тий, сэтгэл дэвтээ. Пивний амтыг нэг жоохон өгөх нь байна. За. За энэ Summer's Bay гэдээ бас орж ирж байгаа. Энэ нь болохоор юм сайдер маягийн. Гэхдээ пив, жимсний амттай, төрөл бүрийн жимсний амттай юм. Энэ бол алкоголтой. 4 гоё юм байна. Сто гоё. 4 градус алкогол гэдэг чинь хэрэг. Баярлалаа сайжлаа. Баг шүү. 4 гэдэг чинь хөнгөн шүү дээ. Хөнгөн дээ. Тий. Тэгэхээр бас эмгэгтэй хүмүүст бас илүү гар бий шүү дээ, тий. Харбин чи 4 байдаг лгүй. Харбин 5 шүү дээ. Ер нь пэйжнүүд гайгүй зөөлөн байдаг шүү. Харбин 5. Ер нь 4 хань. Аа, тийм шүү. Хань тийм шүү. 5 л байдаг үстэ. За за хийчихсэн. Тэгээ бүх дэлгүүрүүд дээр байгаа сонирхоорой. За кри чи баныг бол надаар хэлэхгүй мэдэж байгаа үстэ тэгэхэд. За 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 маш их баярлалаа урилга хүлээж авсанд. Тэгээ дахин та бүхэндээ бас та нар ч ихсэн амжилт хүсье. Найдтаа ч ихсэн амжилт хүсье. Аа, бид нар л хүсэж байдаг. Бид нар хүсдэг бай. Найдтаа болоорой. Дахиад энэ жин олон найз нэмэрэ. Битгий наваг дахиж дуудаарай. Аашаах. Дуудаарай, дуудаарай. Дагдаг болгоцсон шээдс мө бацаа чи харин коммент. За за маш их баярлалаа амжилт хүсье. Тэгээд сайхан жил явах байх. Тэгээд үй үй хэдүүлээ бас энэ хоймерт бас таарлцгаах байх. Хамтараач явах байх, тасраад журцгаах байх. Уухав үйлчээр тэгээд урбан токоор л уулзах. Уулзахгүй биш үү? Ерөнхийн эн чинь яг нэг дрим тим яг энэ хамгийн хүчтэй байдаг дугаар бол та. Уулын давка байсан бол тэгээ дааш шүү. Давка одоо болохгүй л шээ. Цаашаа орох юм байна. Орж болох юм байна. Давка ороод ирвэл манай гамбахт бүр ярих зай үлдэхгүй шүү. Чи бид орж ирвэл мөгийн жишг болгож энэ залууг оруулах гэсэн шүү. Ингээд хүн юм ярьж хөөе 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 байж байж гэснээр өөрөө яриа шаш. Ядраа. Уус төртөө холбоотой болчоор бас хамаагүй юмд орох чинь бас нөгөө нэг юм. Одоо жишээ нөгөө дуучин муучин уус төрт ордог. Хүн зөвхөн өөрийгөө төлөөлөхө болчих юм л та. Тий. Тийм болчихж байгаа. Тэгээ хоёрдугаарт яг уус төртөө үний чинь хүмүүс хамаагүй бас нэг яхаа болчихд юм бай. Тэгээ цаа чинь
мань болохгүй байна. Тэгээ хоёр юу орж болохгүй болсон цаанаасаа хоёр дахь төр коммитмент дээрээс айгүй их тийм болсон. Тэгээ байсан доо. Такиг дуудсан байх байл гэж ясаталцж хэлээ. Таки ч бол бас ярина штэ. Таки таарч яриаг үтэй тэр нэг тэгсэн штэ. Таар таарл уу ер нь урган дээр. Ой бид нэг нэг юу дээр Улаанбаатар хөтөлбөр дээр орсон штэ. А тий штэ. Тий. Тий. За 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 за. Амар гомдол тейж явдаг тий. Бид тэр юу ч яриаг штэ. Дараагийн дугаар сэтгэл зүйн дугаар та нараас орох юм байгаа юу? Эмхтэй сэтгэл зүйч 7 хоног болгоо шүү дээ. Тэр бараг л тэр нэг хэрүүлэн ийм юм байгаа да. Мань бол амар юм ярих хэлэх сэтгэл зүй. Тийм үү. Би нэг гэр бүлийн зүйл сэтгэл зүй. Яг орох юм байна. Хамгийн анхны юм ирэх юм уу? Үсээд. Ер нь гэсэн. Зөвлөгөө авах гэж чатц зоохгүй. Угаасаа зургатар гарч ирсэн юм. Тэгэхээр их нэстэйгээ ингээд асуудалтай байгаа. Тэгээд ингээд цаг авч болох уу гэсэн. Чатчихж байгаа шүү дээ. Чи юу хүүхнэр үзэхгүй наа чи ингээд хойлоо хэрүүлтэй хань гэсэн чи заавал энэ хүүхнэр рүү гэж хэлүүлчих. Бараг л тэр хүн мөндөө. Энэ дугаарста мань нэг бүхчүүдэд задуулахар л юм болчих шиг боллоо тест нэр мэр хэлж байгаа шатсан юм. Яал биш. Айгу үсттэй одоо одоо бүхчүүд чи бүх үздэг хүмүүс чи бас. Би сайр нэстэ шүүх дуудагдах дугаар. Тэ угаасаа дуудах гэж ороо тест. Дуудараа. За за маш их баярлалаа. Нэвтрүүлэг мань энэ дөрөв өндөрлж байна. Өндрийн дугаарыг Кирилл Чипан болон энэ нэвтрүүлгийг сошиал хайк таахын бэлтгэн хүргэлээ баяртай.